За 2025 оны анхны урлагийн зоочгоо өртсөн байгаа. Одоо ирж яваа. Одоо энэ жилээс жоох итгэвтэй явуулнаа. За, ороо. Сайн. За юу вэ? За. За урлагийн зураг зорж байна. Зураг зурвал. Өнөөдөр кофе уухгүй орж ирлээ шүү дээ. Кофе мөн дуусчаад одоо цайл найруулж өгнө да. За тэгээд зочиндоо микрофоноо зовоод гоё ярьцгаа эхлэе. Шууд ингэж эхлэх ч юм уу? Саналаа жоох өндөрсөх юм уу? Чи арай намхан харагдаад нөгөө. Энд ч уус намхан шүү дээ. Тэгээд надаас намхан бүх гэж байд юм уу? За яаж өндөрсөх вэ? Зя сайхан үйлжж байна уу? Оо сайхан. Одоо сайхан үйлжж гин үхэд айгүй хэцүү болчихлоо шүү дээ. Одоо өнөөдрийн нийгэмд бол за сайхан нэг амны хэлгээр аштын бэлэгдэх шил юм да тий. Одоо энэ үйлчин баг л аллагын машин болсон юм шүү Монголын одоо нийгэмд бол. Утаа энэ төр гээл. Тий, утаа. Харин одоо тэрийг одоо бид тэст авсан л асуудал байхтаа л гэж бодож штэ одоо сайн мэдэхгүй л юм. Гэтэ нэг тоглоомгүй мэдлэх гэх нэг ёс байгаа штэ. Тэр чинь ингэдэм л штэ нэг яг тухайн үндэстний нэг одоо зовж исэн ч гэдэг юм уу те. Тим юмгаар мэдлэгээний ёсууд ингээд үүссэн юм байл штэ. Одоо жишээ монголчууд нэг амар байна гэж мэдлэлтэй штэ те. Тэр амар байна гэдэг чинь нэг монголчууд ч ерөөсөө дайн дулаан хийдэг. Тэгээ амар биш байдаг. Ерөөсөө амардгүй гэж байна. Тий. Тэгээ амар байна гэж мэдлэлтэй. Магадгүй. Орсын тэр нэг здравствуйте гэдэг үг чинь бас тийм утгатай гэсэн нэг эрүүл байна гэсэн утгатай. Дунгуудлаа эрүүл байна гэдэг чинь маш их нэг өвчин тахал их гардаг болохоор тэгж яадаг. Одоо жишээ нь хятад солонгос ч гэдэг юм уу те нэг хоолоо идсэн үү гэж мэдлэлтэй шүү дээ. Нөгөө маш их үлсгэлэнгөөр хүн хүчээсэн болохоор тэгээд тийм мэдлэгэний юу гэдэг бэл. Тэгвэл одоо өөр дэлхийн тэгвэл бүх улсуудын тэр мэдлэгээнүүдийн судлал бас тий. Дандаа тийм утга санаа илэрхийлдэг юм байлээ. Ямар ч хятад хоолоо идсэн үү гэж мэдлэлдэг. Хоолоо идсэн үү гэж тийм. Тэгвэл тэгээ сайхан үлдэж юм чинь баг аргагүй биш. Бас асуудал болохоро. Тий. Сайхан үлдэж юм гэдэг чинь. Сайхан үлдэхгүй байна. Тэгвэл наа чи асуудал юм биш. Энэ утаг гэхдээ арилгах боломжтой болов. Тийм амар хүнсэд. Тэгээд гэхдээ чи нэг утааны юу ярьж лээс шүү дээ. Утаг нэг юм шууд нэг утаагаас ороод авчдаг юм технологи байж болох юм байна гэж зураг. Үгүй тэгээ нэг уран бүтээлч болсон ингээл элдвийн шийдлийг ус бодож л байж байгаа юм чи. Тэгээд мань бол яг нөгөө бохирийн шугам гэдэг шиг нөгөө утааны тэг нэгдсэн нэг тийм дээшээ биш шууд доошоогоос хордог тэг нэгдсэн шийдэл байвал тэр одоо утааны тэр шугам нь явж байгаа тэр төвлөрсөн станц дээр очт юм уу яг бүрэн бол яагаагүй л дээ зүгээр нэг тийм санаа төдий тиймэрхүү шийдлүүд бодож ирсэн. Тэгээ яг нөгөө нэг монголчин нөгөө цаасыг орно альтергаагуулгаа явган хүмүүс алхахад хэцүү юм чи яг тэр хоолоогоо тэр чин халуун утаанууд явж байгаа учраас хоолоогоо яг явган хүнийхэн замын доогор шийдчихвэл цасаа шайлуулчихна гэж л бодсон. Гэхдээ яг нөгөө туршиж үзээд яг тиймэрхүү шийдлүүдийг туршиж үзээд яг тэр эдийн засаг бүх юмын тооцоог нэг аргуул нэг тустай асуудал юм шиг л. Зүгээр бид нэр бодож санаа боловсруулах бол яг уран бүтээлч хүмүүсийн хувьд бол зүгээр бодвол тэгж байж болох юм байна гэсэн арга ядарсан л санаа гэх юм уу тий. Анхны идея санаа тий. Анхны зүгээр санаа. Анхны идея санаа гэдэг чинь бас амар чухал шүү дээ. Түүнээс тэрийг ажил болгоод хэрэгжүүлнэ гэдэг нь бас тустай асуудал. Тийм л дээ. Тий. Тэгээ монголчууд бол яг тийм сэтгэхүйн төвшөнд бол арай тийм идея санаа гарахтай арай өөр усуд юм шиг л нөгөө амьдралаасаа болоод ингээд нөгөө яг үнэндээ яг ямар учир шалтгаан байдаг юм бэ? Ингэж өөртөө мэдэхгүй байгаа юм чи. Тэгээ мэдхийгч бас хүсэхгүй энэ дөө зарим юм бол бас тий. Одоо тэгэл нэг
амьдрал ах уран бүтээл гэж завгүйгийн хажуугаар тий бас чангал юм л да. Бүтээлтэйгээ өөртөө алдсаж байгаа хүмүүс ч одоо ахаад өөр юмтай алдсах бас хүсэхгүй байх шиг шүү дээ. Давхар тий. Яг ингээд нөгөө Ууг нь ингээд айгуу гой тайван сайхан стажинхан амар амьдрмаар байгаа байхгүй тий. Амар байна уу гэдэг шиг амар амьдрмаар шүү дээ. Тэгэл би бол зүгээр л зураг замаар байгаа байхгүй. Түүнээс ингээл улс төр мөрлөө ормооргүй шүү дээ тий. Монгол ингээ бүх юм ингээ улс төрч болгоо ачиж байгаа юм. Монголын нийгэм ингээд Монголын одоо төр барьж байгаа одоо хүмүүс маань ингээд одоо баг ямар ч имигээс ярихад баг улс төр геополитик яриана ачиж байгаа. Тэгэхэд өөр улсад тийм байхгүй шүү дээ. Тэр байхгүй шүү тэр улс төрийн мэдлэг зэдлэг байхгүй. Тэгж амьдруулж шүү дээ. Гол нь бүх нэг улс төрч болгоо ачиж байгаа. Тэгээ бид нэр нь яг бүгдийг мэддэг юм шиг гэсэн бүгдийг мэддэггүй юм шиг амьдраад байгаа. Ер нь л яг мэддэг юм шиг ер нь шал мэдхгүй яваад байгаа шүү дээ. Харин Мэдчихсэн бол өөрчлөх хэрэгтэй байх л та. Яг мэдээд байгаа юм уу гэхээр мэдхгүй. Тий. Одоо мен үрж гэсэн ингээл учир шилтгүүнүүдийн зарим мэдхгүй шүү дээ. Тэгсэн ирнэл тэгчих болмоор санагдал зүгээр төсөөлөл яваад байдаг тий. Аргаа хатаал тий. Урлагийн хажуугаар инженерийн хүртэл юм бодсон юм жаа. Тэр үүтээ өөртөө дураараа л бодож байгаа. За. Чи ч улс төрөөс хол гэдэг юм. Чиний уран бүтээл чинь тэр чигтээ улс төр юм биш үү? Яг үнэндээ. Чиний ингээд уран бүтээлийг хараад чинь дандаа нэг тэр хувьсгалын үе тий анхны долооч гэх юм уу. Тиймэрхүү ер нь ингээд тий одоо жинхэнэ эх орончид тий Манлайбаатар Дамжин Сүрэмж гэдэг юм уу. Сүхбаатарын хөрөгч байт юм ингээд дандаа юм улс төрийн сэдвтэй байгаад байдаг шүү дээ. Хаанаас мэдээ санаа авч аваад байдаг. Тэр чин тэр хувьсгалын үе яхаа хувьсгалын үеийн л хүмүүс болохоос биш тэр үеийг л илэрхийлсэн тэр тухайн цаг үеийн тэр нөгөө өдөрдөгч тэр оролцсон хүмүүсийг л хийгээд байгаа болохоос биш яг уран бүтээлч хүний хувьд нөгөө нэг тэр хүмүүсийн нөгөө дотоод яг нөгөө хувь хүн нь одоо яг энэ үед яг ер нь яг ийм болж байхад яаж исэн бол гэдэг нь өөрийнхөө бас нөгөө өөртөө харьцуулсан төсөөллүүд байгаа шүү дээ. Тэ. Одоо жишээ нь ингээл тэр чагсаал цуглаан болж байхад тэр би энэ тэр очоогүй. Тэгээ очоод угаасаа ямар ч юм мэдгүй нэмэргүй юм шиг яг зарим хүмүүст бол хувиа хичээсэн гэл тэхэл баг л та. Гэхдээ миний хувьд бол тэнд очоод чагснаас зүгээр энд бүтээлээр хашгирсан. Бүтээлээр одоо нэг нүүрсээр нэг юм бүтээл хийж байгаа шүү дээ. Шахмал төвшөө. Тэрийг хийгээ сууж исэн. Яг уран бүтээлч хүний хувьд бол арай үр дүнтэй. Илүү чанга хашгираан л та наа чи болов. Тэгс санагдаад. Тэрний орон зүгээр харин яг ботсон юм аа. Зүгээр иймэрхүү гэдэг байдлаар бүтээл болгож хийх юм л. Тэгээд урландаа сууж явах нь арай үр дүнтэй. Надад бол тийг санагдаад байна. Тэгээ ер нь зөвлөлтөө тэр урлагаар хашгирна гэдэг чинь илүү хүнд нөгөө нэг гүн гүнзгий нөлөөлдөг. Тэр дэлхийн түүх, урлагийн түүх ч гэсэн харуулж байгаа шүү дээ чинь тий. Одоо миний ингээ харж байгаа. Одоо чиний нөгөө нэг хийгээд байгаа дөрүүд нь шүү дээ. Би бол тэгж харддаг. Яг жинхэнэ их оронч гэж харддаг байхгүй. Жинхнээсээ тэр чинь амиач өгөхөд бэлэн сүүлийн бүр эцсийн хүчтэй хүртэл өгөхтэй хүртэл босоогоороо өгнө гээл тий. Шоронд байхдаа хүртэл босоогоороо өгч мөгдөг тий. Би тэдрийг жинхэнэ их оронч гэдэг хүмүүс гэж би ойлгодог байхгүй. А талбай дээр гараад зүгээр үгээ хэлэх чинь игэл жирийн л нормал хүний л асуудал шүү дээ тийм биз дээ. Тэгтээ тэргүй үндсэн хуулиндаа үгээ хэлэх хэрэгтэй, жагсаал цуглаа хийх хэрэгтэй, үзэл бодлоо илэрхийлэх хэрэгтэй. Тэр үндсэн хуулийнхаа дагуу явж байгаа зүгээр л нэг юм нормал хүн байхгүй да. Тэгүнгүүд талбайд нэг жоохон ингээд тугаа барьдаг ч юм уу ингээд бичиг барай зогсоор их оронч гэдэг нэр авчих юм. Их оронч гэдэг тийм амархан болцсон юм эсвэл за төөстэй ёстой сайн хэлж мэдэхгүй л бод. Их оронч гэхээр уусаа амар том сэдв. Амар том биз дээ өг нь. Одоо намайг жишээ нь их оронч гэвэл шал тэнэг үсттэй. Би ингээл зүгээр явахт талбай дээр очиод бас сонирхож штэ. Бас нийгэм яаж явж байна, энэ улс төр яаж явж байна. Яг үнэхээр трол гэдэг нь бэд юм уу? Эсвэл үнэн амьд чагсаал юм уу гэдэг зүгээр л сонирхож харж байгаа байхгүй очиж. Дээрээс нь баримтжуулж авъя гэдэг видео хийдий. Энэ цаг үе ингээд заавал баримтаар үлдэх ёстой гэж боддог байхгүй. А тэгвэл барыг чи их оронч юм уу? Мөгөл хүмүүс тийх юм. Чи их оронч ерөөсөө биш штэ. Зүгээр л
нормал хүн байхгүй. Зүгээр л байгаль ёстой асуудал ер нь бол. Гэхдээ тэр нөгөө манай тэр нөгөө манлаа отрыг яг хийхдээ ингээд яг тэр босоогоо өгч байгаа хэсгийг ингээд хийж байгаа шүү дээ. Тийм. Тэгвэл тэрний ингээд амар сонир санагдсан юм. Хүн одоо яг ингээд өөх гэж шүү дээ. Тэгээ өөх гэж байгаа хүртэл хүн ингээд мэдэж шүү дээ. Бид нар ч гэсэн яг өөх гэж болох юм бол бас мэтгэл байх л та тэр мэддэг гэсэн шүү дээ. Мэтгэл гэсэн. Тийм. Тэгтээ яг өөх гэж байгааг ингээд мэдснэ. Тэр ингээ манжин шоронд ингээд босож зогсоогоор өхнө гэдгээ бас ингээд мэднэ гэхээр тэр нэг өөр юмд ийм итгэл үнэмшил бас байгаад байхгүй юу санаа. Энээс нөгөө нэг арай өөр ертөнц байгаа гэдгийг нөгөө мэдж байгаа учраас тэнцэнэ айгу тийм бардам байх шиг бас санагдаад байгаа байхгүй. Гэтэ тэр хүн юу дотроо бодож байгаа мэдэхгүй шүү дээ. Яг манжин эсрэг байсан эсвэл бол дээшгээ өөр ертөнцид очихдоо би нэг юм бардам очиж гэж байгаа ч юм уу бас мэдэхгүй. Тэгээд ингээд одоо бид нар жишээ нь өөрөөр би жишээ нь яг өөрийг ингээд бодонгот би хийжээ шүү дээ гэж чадахгүй. Тэгээ үхгээл ингээд хөвтчихдээ те. Бараг өөр хөөхөд юм уу тэр юу боддгийг гэж мэ. Тэднэрийгээ бодоол. Тэгэл нэг тийм өнгөрсөн юм ал бодоол бараг 1 минут амт явчих юмсан гэж бодлоо. Тийм бараг тийм л юм бодож шүү дээ. Юу тэдний юм би босоогоороо өхнө гэд босоо зогсож ийн чадахгүй шүү дээ ер нь бол тэр чинь. Тэгээд тэр нөгөө нэг яг хийж явах тэр л аюу юм сонир санагдсан. Яаж яг кино мөн дээр ингээ байж байгаа ч гэсэн тэр үед нэг бодоогүй юм шиг үлээ. Би нэг анзаараагүй. Босоогоороо өгсөн гэл. Тэгээ яг ингээ өөрөө хийгээд эхлэхээр яг тэр юм бүр бодсон ч юм бүр аюу сонир яг айх биш хэрнээ юм сонир мэдрэмж аваад байгаа юм чи. Хүн яг ийм болцсон байхад ингээл те би босоор өгнө босоо зогсож идэг тийм нэрээстэй их оромж гэж эсвэл тэр тэр бол тийм эцэг өвгдийн л өөр удам эцтэй харин тийм тэдний л одоо ачаар би болохоор ерөнхийдөө ингээд хүмүүс яг эртний түүхүүд нөө эзэн түүрний түүх хүннүүгээс хойш тэгэл их Монгол улс дандаа нөгөө нэг эзлэн төрөмгийлсэн ер нь их хүчрэг байсан үеүүдийг айгүй их дүрсэлж хийдэж штэ тэгээ Чингис хаанаас ахуулаад бас дуран бүтээлч тоо. Тий. Ер нь бол тэднийг бол энэ жил ер нь сүүлийн үед хийж ин дөө тэгээ Чингис хааны музей байгуулагдсан байж холбоотой гэж байна. Тэгвэл би болохоор за тэр хүчрэг байсан үед бол ойлгомжтой. Одоо судалгаанууд нь ч зөндөө байгаа. Тэ хийдэг хүмүүс ч аюу их байна. Тэрнээс хойш ингээд бүр улс хөрөнгөө болоод манжид эзлэгдээ тэ. Ингээ 2-3 жил дарлагдчихсэн аа. Буцааж нөгөө нэг Монгол гэдэг улсыг буцааж байгуулж штэ монголчууд. Тэгэхээр ахиж нэг шинэ улс байгуулж байгаа юм. Эсвэл буцаагаад улсаа нэг хүнээс ингээ авж байгаа тэр нэг үе процессүүд байна шүү дээ. Тэр айгүй юм миний хувьд нэг сонирхолтой байдаг. Яг гоо тэр нөгөө мундаг гүрнүүдийн үе бол тодорхой мундаг байгаа шүү дээ. Тэрийг бол үүсгэв. Зүгээр тэндээсээ тийм мундаг байж ийсэн аа. Юу ч биш болсноо. Буцаж босч ирэх. Буцаж ахиж гарч ирнэ гэдэг чинь бүр тэр үеүтэй харьцуулахад амар хүнд юм шиг. Тэгээ тэр үе чинь зүгээр биш ингээд нөгөө дэлхий дээр чинь хот суурингууд байгуулагдаад тодорхой хэмжээний хот тэгээ улсууд түүхээ бүтээгээд эхэлсэн. Том гүрнүүд үүсээд эхэлсэн. Тэгэхээр тэр дундаас ахиж ингээ Монгол улс тусгаар тогтнолоо яг батлаа. Тэ бид нар бол яг монголчууд гэдгийг дэлхий зарлана гэдэг чи өөрөө бас амар юм хүнд процесс байгаа байхгүй. Тэгэхээр тэр зөвхөн юм дайн тулаантай холбоотой биш. Энэ монголчуудын угаасаа оюун санаа тэ тэр хэрэгжилж байгаа соёл тэгээ бүх юмудаа эргүүлж олж байгаа юм гэдэг чинь. Энэ өөрөө яг тэр жинхэнэ тусгаар тогтнолыг бүр одоо үндэс суурь тэрийг буцааж олж байгаа юм гэдэг бол
Аим шүү дээ. Одоо бид нар ч гэсэн яг уран бүтээлч хүний хувьд бол ингээд нэг бүр нэр хүнд нь унтчаад ч юм уу тий. Бүр ингээл бүтээл хийдгүүч болцсон тийм цаг үе ч гэсэн бид нар ч гэсэн байж л байгаа шүү дээ. Ер нь тий. Тэгээ тэндээс буцааж яг цэвэр артист уран бүтээлч болно. Яг тэр юунууд л яг адилхан л процесс юм шиг санагдал л дээ шүү дээ. Ер нь улс орон гэлтгүй хүний уналт ч гэсэн тий яг хүн ч гэсэн юм. Хүн унаад буцаж босч ирнэ гэдэг амар том ухаарл аваад босч ирэх хэрэгтэй үүнтэй. Тэгэл жинхэнэ нөгөө алдаанаас л гардаг. Алдаанаас алдсан гэдэг тий. Тэр бол бас амар бүртээ шүү дээ. Ер нь Чиний Манлайбаатарын бүтээл оны шилдэг бүтээл болсон тий. Орон зайгийн галерей сан хөмрөгтэй. Тэр чи хэдэн он блэ? 23 22 он блэ? 22 он тий. Гой бүтээл шүү. Гэхдээ тэгээд айгуу сонь тэрийг яг нөгөө нэг хийж дуусчаад тэр чин бүр нөгөө нэг 21 онд шахав бараг хийгээд дууссан. Бишээ 22 оныхон хавар дууссан юм байна. Тэгээд дуусчаад за нэг дуусгая гээд урлан тэгээд дуусгачаад тэгээд гэртээ очиад оройн нөгөө фэйсбүүк өгсөн байхгүй. Утсаа авчихсан чинь нөгөө согоо гээд нөгөө юу гэдэг чинь нийтлэл бичдэг. Тий. Тэрэн дээр харин яг Манлайбаатарын төрс өдөр 3 сарын 13 гээд гардыг. Тэгээ бүр гайхаад. Тэр өдөр ингээд оны шилдэг байсан юм уу? Үгүй одоо Манлайбаатар гэдэг бүтээлээ дуусчих шүү дээ. Тэр өдөр одоо тэр нь яг би тэдэн сарын тэдэн гэж мэдэхгүй байгаа шүү дээ. Зүгээр цаа энэ Манлайбаатар юу н дуусгах та. Юу н дуусчлаа гэдэг. Тэгээ яг дуусгаад тэгээ оройн гэртээ очиод ингээд яасан чи Манлайбаатарын төрс өдөр гэдэг. Ямар сонин тохиолдлоо тий. Тэгээ бүр гайхаж байгаа юм чи. Юу вэ? Тэгсэн чи тэр нь 3 сарын 13 гэдэг. Тэгээд бас яг аюу сонин тохиолдол юм билээ. Тийм гут чи ингээл нэг итгэл үнэмшил гайхаж тийм төрөөдөж байгаа юм шиг сонин мэдрэмж бас аваад байгаа юм чи. Тэгээд тэр бүтээлд аюу юм бас сэтгэл хангалуун юм хайртай. Дуусахтаа хүртэл ингээд өөртөө сэтгэл хангалуун зарим бүтээлч ингээд яг нэг хүчээр дуусгадаг ч юм уу те эсвэл цаг хугацаанд тулцсан тэгж дуусгадаг юмуд байдаг шүү дээ. Бүтээлүүд. Тэр бол яг тэв зүгээр. Яг зүгээр л ингээд юунд зориулж хийгээгүй. Зүгээр тэр модыг бас нэг хар мод байсан айлын хашаанд байсан. Энийг өгчих гэсэн гуйж байгаа л. Түлх гэжсэн хар мод. Тэгэл гуйж аваал. Тэгэл авснаа тэрийг юу баг нэг юм бодоогүй байсан ингээл тэр дөнгөтэй Манлайбаатарыг хийгээл. Тэгээ сүүлд нь бодсон ч айгүй сонирхол юм билий. Тэгээ яагаач заавал Манлайбаатарыг хий гэсэн тий. Ерс тэр мэрийг яг бүр эртнээс бодож боловсруулаад төлөвлөсөн юм бол байхгүй. Манлайбаатарыг л би хийндээ ч гэмтэй тийм байхгүй. Зүгээр тэр модыг хараад за энэний нэг мод нь баг өөрөө ингээд би бол тийм гэд ингээд хэлээд өгсөн юм шиг. Зүгээр сүүлд нь яг тийг санагдаж байгаа юм шиг. Сүүлд нь жоохон бодож яа тийм л. Яг тэр үед бол мэдэхгүй шүү дээ. Төлөө болоо явчихгүй. Тэгээ хар мод ч амар хатуу мод гэдэг шүү дээ. Тэр чинь ингээд бетон шиг юм байт юм уу яа тий. Хөрөө нөгөө нэг юу сүх мөхч ингээд ойгоод байгаа юм чинь. Тэр чинь тэгээ гадаа удцсан. Тэгээ юм үдцсэн мод байгаа байхгүй. Тэр уулнаас юу болж яаж ирсэн бас түүхэн ямар түүхэн өөрөөс сонсоод бас хөөрхөн юм байгаа л ах тийм модонд бол. Тэгэхээр тэр айгүй юм сонирхолтой. Анхнаасаа бүр бид нар бол яг бүтээл хийхдээ за энэ модтой тэгсэн гэсэн гэж бодохгүй шүү дээ. Зүгээр энэ гоё мод байна, ийм хийж болох юм байна гэж сонгоод авч байгаа шүү дээ. Тэгээ яг бүтээл болсон хойно яг ингээд бүтээлтэйгээ харилцаад эхлэхээр тэр чинь давхар нөгөө материалтай харилцаж эхэлж байгаа байхгүй. Тэгээ ингээд үргэлжлүүлээ бодохоор үгүй энэ өмнө нь яг яасан бол гэдэг тийм асуултууд яг ингээд гарч ирж байгаа юм чинь. Тэгин гот айгүй юм сонирхолтой улам ингээд баг өөрөө мэдгүй хийцэн юм шиг. Тийм. Сонин. Тэгэхээр онгод гэж бас байх уу? Ер нь хүмүүс айгүй их асуудаг онгод яаж ордё мардیں۔ Ингээд. Ер нь бол яг ингээд уран бүтээлч хүний хувьд бол ер нь бүх хүнд зөвхөн хүн болол төрсэн байгаа шүү дээ. Бидний дээр нэг юм байгаа шүү дээ.
тэрийг бол тэнгэр л гэж илэрхийлээд байгаа. Тэнгэр байна уу? Тэг бүр амар хоол байна уу? Ойрхон байна уу? Энэ хоорондын зай биднэрт нэг хамаагүй. Ямар ч гэсэн бидний дээр. Тэгээд энэ бол зүгээр аав ээж өнгөрсөн цаг үеч бас хамаарагдаж байгаа шүү дээ. Тэгээд энэ өнгөрсөн цаг үе ингээд өгөөд. Тий. Бид нэр газар доогуур ингээд өнгөрсөн хүмүүс шүү доороо булшилдаг хэрнээ бидний сэтгхүйд байнгын дээр байж идэг. Тэр бас мен аюул сонь санагдав. Бид нэр ч доороо байна гэж боддгоо шүү дээ. Тий доор яг жинхэнэ процесс бол газар доороо оршуулж байгаа шүү дээ. Гიშгж байгаа. Тийм махан биеийн тий. Тэгэхэд яг бидний дээр байгаад байгаа байхгүй. Харин тийм мэдрэгдэхтэл дээр л гэж мэдэрч. Энэ цаг хугацааны баримжаа байгаад байгаа юм уу? Эсвэл бол хүн доошоо харцсан ч юм. Айгүй тэр мэрийг яг ингээд бодохоор айгүй сонирхол юм. Сонин санагдтыг надаа. Тэгсэрний ингээд бүх өнгөрсөн цаг хугацаа чинь дээр байгаад байдаг. Тэгээ энэ бол бидний нөгөө хэлээд байгаа онгод өөгдөл. Энэ бол бүх хүнд байгаа. Гол нь мэдрэхгүй гол нь тэрэнд итгэхгүй л гэдэг нэг асуудал. Надад бол тэр л юм. Уран бүтээлч жоохон хүчтэй мэдрэгдэн тэр нь. Тэгжтэй байнга тэр тухай бодчихж байгаа юм чи ингээд. Одоо бясалгаж чинь гэсэн үг шүү дээ. Яг бидний дээр яг юу байгаа юм бэ? Тэ яг сансар огторгоо байгаад байна уу? Эсвэл цаг хугацаа байгаад байна уу? Эсвэл бидний өвдөө эцсийн сүнс байгаад байна уу? Гэх юм уу тийм. Мэдхгүй нэг тийм ямар ч гэсэн бидний дээр бол ямар нэг юм бол мэн бол тэрэнд бол итгэдэг. Гэтэ нэг ийм үйлчлэл угаасаа байгаа юм гэсэн шүү дээ. Яг үнэндээ. Одоо жишээ нь одоо ингээ хүн төрлөختөө ингээд ерөнхийдөө Homo sapiens-аас Homo Deus гэдэг төрөл рүү ингээ шилжиж байгаа заяа. Ингээ хагас махан биетэй хагас робот бие мэтэй болно. Сүүлдээ энэ үе бас дуусна гэж байгаа юм. Роботын ертөнц хүртэл робот болж магадгүй заяа. Зүгээр оюухан робот руу шингээсэн. Тэгээд тэр үе хүртэл дуусна. Тэгээд дахиад сүнсний ертөнц гэж бас эхэлнэ гэдэг. Ярдсан байл бас. Гэтэ яг энийг гой цаашаа судлал бас л миний ингээ дараагийн зурагч нэг хувлаа ингээд усан флот ингээд сүнсэн ертөнц ингээд сэрцэн кибер ертөнц рүү ингээд одоо дайрж ийнэх үү тийм сэтвтэй зураг гэж байгаа байхгүй. Гэтэ ягаад ч би өөрөө мэдлгүй ингээд нэг зураг гэж байгаа штэ. Тэгсэн чинь үнэхээр тийм сүнсний ертөнц бүр хэдэн мянган жилийн дараа ч юм уу би болно гэдэг байхгүй. Сайн. Чи тэгээд тэр онгодыг харин юу гэж боддیں۔ Би эхэндээ айгүй хүүсгдэг байсан. Онгодж байхгүй штэ. Хүн ажиллаа л хий. Түнэс онгод нь орохгүй л ажиллаа хийхгүй мө гэж ярьдаг гэсэн чинь угаасаа бас миний тэр бодож исэн буруу юм шиг л бэдд юм шиг л. Тэрийг заавал нөгөө нэг орж ийн ингэж юм мэтрэх албагүй. Тэр угаасаа л ингээд цог явж идэг учраас ингээд жишээ ингээд зураг зурхгүй ингээд жоох удах юм бол ингээд сонио ингээд нэг юм орох одоо нөгөө нэг гуниглах ч юм уу тийм мэдрэмж төрөйдөг байхгүй. Тийм болохоор ингээд зураг зураас суунгууд ингээд жоох ингээд тайвширдаг юм чинь нэгсэндээ бас бясалгал юм шиг. Тэгэхээр тэр нөгөө бас нэг цаагаараа ингээд нэг юм баярлаад байна шүү дээ. Хүний нэг одоо хэлж болохгүй сүнс нь баярлаад байгаа байхгүй тий. Яг хийх ёстой юм хийж байгаа болохоор тий. Би тэгж л бодсон шүү дээ. Одоо ямар сайндаа сая нэг хэсэг нэг гэрээ тогтчулах гад нэг хэсэг нэг юу яахгүй юу. Зураг зурхгүй явлаа. Тэгээ явж байгаад гэтээ яг юм хийгээд байгаа шүү дээ. Гэтээ юм хийгээд хахаар бас гайгүй. Тэгээ би урлан дээр ирж байна. За нэг биерээ цэвэрлэхгүй бол одоо энэ будган бүр хатлаа гэдэг. Биерээ цэвэрлсэн чинь нээхгүй тайвшраад идэв. Тэнгууд энэ би за бас нэг юм байдгийн байна энд. Зүгээр биер цэвэрлэхэндээ амтл ингээд тайвшрал явагдаад байгаа байхгүй. Чи магадгүй бас тэгдэг л хэлгүй. Гэртээ жоох удаан суул. Тэгэл яа шүү дээ. Бачимдаа л хэлнэ шүү дээ. Яг яах гэдгийг мэддэхгүй болов. Тэгэл илүү дутуу юм бодож эхэллээ шүү дээ. Сайд нөгөө нэг чиний нөгөө тэр хар мод яаж ямар түүхийг дуулаад ирсэн юм бол гэдгсэн шүү. Тэрнээс тэгсэн чинь над нэг тийм юу санаанд орчлаа. Нэг Google-тэй кино. Бретеногийн нэг юм Google-тэй киноос аахгүй. Тэрэн дээр нөгөө нэг нэг мод нөгөө аав нь Карло тариад тэгсэн чинь нэг юм жижигхэн нэг юм хүнд нэг хүрлцэг нэрээд ингээ амьдралдаг байхгүй. Тэгээ нөгөө Карло ч өөрийнхөө нөгөө хүүхдийг алдсан. Тэгээ тэрэндээ стресстэй нөгөө модоо тайрдаг байхгүй. Тэгсэн чинь нөгөө хүрлцэг нь тэнцэнэ амьдраад байдаг. Тэр юм дотор тэр нэг амар хөөрхөн санагдсан.
Тэр нь яг тэр нэг бретенээс үнсэн юм шиг ингээ нэг яг зүрхэн дээр нь таарсан тэр нэг үрэлзэгний үүрэн. Тэр үүрээ чинь бүр зүрхэн дээр нь тийм юу байдаг лөө. Яг тэр Google-тэн дээр л тэгээд жоохон нэг яац юм шиг байна. Хэтрүүлэг болоод тэр нь амар хөөрхөн зөө тэр хүрэлцгээ ингээд цүх мөх үүрцэн тэр өөрөнд ирсэн амар философийн зураг мургийг ханаад төгөлгөж байлгаа яг хөөр. Тэр нь ямар Google-тэй байна? Тэр нэг саяхан гарсан юм аа нэг юм 3D. Аюу хөргөн үзүүлээс хөөрх юм л. Тийм байна тий. Наач үзэхэр л. Тэр нэг мод бид нар ч бас нэг амин сүнс байгаа шүү дээ. Тэр байрлал мэдэрдэггүй чи одоо ингээ модоор юм хийж явах та. Яг зүгээр яг хийж явахт бол нөгөө нэг яг мод өөр өөрийн нөгөө характеруудыг бол өөр өөрсдийнх нь. Тэр бол нөгөө нэг байнгын модтай харилцаж байгаа болохоор мэдэрнэ шүү дээ. Яг ингээд би бол нэг одоо жишээ нь тэр манлаа тэр ингээ хушаар хийж болно. Зүгээр ингээд юу ч бодохгүй хийж болно шүү дээ. Гэхдээ яг хуш яг тэр характер гаргаж чадах уу? Тэг хамаагүй юм зөөлөх юм уу? Гэдэг дээр л жоох юмнууд байгаа шүү дээ. Түүнээс бол учиргүй одоо хүмүүс шиг нөгөө ярилцаж бол бас яг дотроо л дотроо бодоол. Тийм бодоол өнгөрнө үхэхээс түүнээс бол ингээл учиргүй ярилцаж нь бол хайшиж. Тэгтээ бол тэр байгалийн материал мод бол угсаа амттай. Нөгөө хүнээс хизээч нөгөө зөвшөөрөл авахгүйгээр яш дураараа амьсгалан дураараа хөдлөн уур амьсгалаас болоод тэр нь одоо нэг бодлын хэцүү гэхдээ нөгөө бодол одоо эн чинь байгаль юм чи одоо хүлэмжшүүхээс өөр арга байхгүй. Тэгээд одоо ч нөгөө хүн болгон юм нэг эрхшээх гэдэг болсон болохоор мод ч хагарлаа инглээ бүтээлч инглээ тэглээ гэдэг асуудлууд яригдтий. Гэхдээ энэ бол одоо харин тийм ээ гэж хүмүүс хэлж байгаа ч гэсэн дотор бол эн чин байгаль штэ амьд штэ. Тийм амьд штэ. Зүгээр материал биш штэ л гэл. Тэгээ дэрийг ингээ мянга хилээд бол хүмүүс ойлгохгүй штэ. Зүгээр л мод гэдэг шууд тэр ойлголтоор л харна үхс. Энэ бол байгалийн нэг юм хэсэг гэж юусэн. Хүлэмжшүүлж чадахгүй штэ хүн. Өөсөө бид нэр л удаан хийж байгаа учраас тэгж бодож байна гэхээс бид нар ч гэсэн одоо нэг хүний хилдэггүй өөртөө одоо нэг дан зургаар ч юм уу дан эсвэл юм металлаар юм хийдэг ч юм уу те эсвэл өөр юм материалаар хийдэг байсан бол бас модыг хагарч яаж ингээл бас тэхэл байсан баг. Бид нар ч гэсэн өөртөө яг байнга хийдэг учраас л нөгөө материалаа жоохон ойлгоод ингэж юм аа л гэдэг. Тэгтээ бол яг зарим бүтээлүүд дээр бол яалчгүй би бишээ гэдгийг ингээд би сүулт нь л ойлгож шүү дээ бас. Сүулт нь л надаар ийм хийхгүйсэн гэж хэлж байгааг нь тэр үедээ бас л ойлгохгүй шүү дээ. Тэгэл нөгөө хүчээр шахуул хий чинь. Тэгээ сүулт нь л тэгэл харагдаад дийлдэхгүй болохоор за зин биш байсан юм байна. Энэгээр энийг хийх ёсгүй байсан юм байна гэдэг. Тэр сүулт нь л ойлгох шүү дээ. Түүнээс бол тухайд бол мэдхгүй дээ. Тэгэл нөгөө хийж байгаа юм давлаараа л шууд л хийж байгаа юм шиг. Тэгээд яг нөгөө бидний бас нөгөө ботдог юм бол яг нөгөө модыг л жоохон үнцэнтэй болгох нөгөө модоор л бүтээлээ дагнаж ийн гэдэг нэг тийм зарчимтай байгаад идэг. Тэнгуут ингээ өөр материал нэ тэр гэхээр бас жоохон сул талууд бас байгаад байгаа шиг. Яг хүмүүст очсон өнөө бол тэр материалууд бол ямар ч асуудалгүй л дээ. Зүр хийж явах үед хийж явах жишээ нь одоо хиймэл материал бол одоо хот жишээ нь айгу хортой тэр тий. Юугт мод ч юм бол тийм биш. Байнга л хүчил төрөгч. Гой үнэр ялгараал тий. Тэр чинь л одоо хүчил төрөгч. Заримдаа ингэ тэгдээ ингээд урланд ингээ утаа уртл үнэрчдэг байхгүй. Тэгээд танах руу оронгууд утааны үнэр харьцангуй бага. Тэгээ модны үнэр ингээд байждаг байхгүй. Тэгэхээр тэр ингээд хэдий ингээд тайрагдсан ч гэсэн хүчил төрөгч ялгаруулаа л тий. Тийм шүү дээ. Мод чинь өөрөө нөгөө нэг яадаг шүү дээ. Нөгөө бохир агаарыг аваад өөр нөгөө хүчил төрөгчийг ялгаруулдаг нөгөө шин чанар байгаа шүү дээ.
ийм шүүлтүрний нөгөө агаар чивэршүүлэгч шиг юм шүү дээ. Тэгээ ой мод нөгөө их тарж ой модтой их ой модтой газар чинь нөгөө хүчил төрөгч ихтэй тэр байгаа шүү дээ тий. Тэр чинь тэр шин чанараа ерөөсөө нөгөө алдахгүй. Үрдс болсон ч гэсэн тэр үнэр нь гарч л байвал тэр хүчил төрөгчөөс ялгарч л байгаа нэг юу байгаа тэр үнэр байгаад байна гэдэг чинь. Бүр удаандаа бол тэгээд тэр чинь тайрагдсан бод учраас яалтчгүй ингээл байхгүй болно шүү дээ. Тэгтэл тэр нэг амьсгалдаг шин чанар тий тэр бүх юмнууд нь бол ер нь байнгын хадгалаастай л. Тэр бол тэр модтой бол одоо харьцуулшгүй тийм шин чанар байх шүү дээ. Модны хувьд бол бусад материалтай харьцуулшгүй. Яг нөгөө хүмүүсийн нийтлэхээр төлдөг гэдэг нөгөө ойлголт ерөөсөө салахгүй тэр нь л айгүй үн цэнэгүй болгоод байгаа шүү дээ. Мод гэдэг материалыг хамгийн эцсийн байдал нь нөгөө төлж хатааж дулаацсан тий. Төлдөг гэснээс нэг тэр юу санаанд орчлоо. Та нар бүр ингээд түлхчихсэн моднуудыг бүгдийг ингээд түлхээ байгаа жижигхэн хөргөн тоглоомод эзэмстэй. Нэг дээр хүүхдүүд нэг чулуун тоглоом гэдэг шиг. Тэгээд тэр их амар эко санагцсан. Хэрвээ ингээд гоё цэцэрлэгт ингээд өгдөг бол ийм хүүхдүүдийн тоглодог чулуун тоглож дээрэс нь амар фантаста сансар октор гууж байх шиг далаад орох амьдралч байх шиг те айгүйх юмыг өгүүлсэн бас тоглоом шүү дээ. Харин тэр яг нөгөө хүмүүс харахаараа нэг тоглоом хийцэн л гин тэр гэл бас тэгжил байгаа. Бид нар бол уул нь яг тоглоом гэж биш. Анхны үйл нь бол нөгөө стол жинхэнэ нөгөө түлхчихсэн моднууд байгаа шүү дээ. Бүр юм жижиглээд хаягдсан те. Бидний өрсөл юм хийгээд ингээд илүү дутуу ингээд авагдсан моднууд. Тэрийг л яг үр дүнтэй нэг тийм бүтээл болгож хийгээл нэг тийм яг тоглоом гэж харах нь бас зөв л дөө. Зөв. Тэгээ нэг тийм уул нь айгүй хөөрхөн юм хийсэн. Гэхдээ тэгээ бас нэг үргэлжлүүлж айхтар ус хийж чадсангүй. Хүүхдүүд тоглолгоо юм их тоглох байх. Үзлэн дээрээс хүүхдүүд авах гал гэсэн үү? Яг сонирхож ирсэн. Гэхдээ тэр хүүхдүүд яатсан байлээ. Ерөнхийдөө нөгөө утас гэдэг юм руу орцсон болохоор тийм бодит юмнаас ер нь залхацсан юм уу одоо яатсан сайн мэдгүй. Нэг тоглохгүй. Би хүүхдтэй энэ төр ингээ модоор нэг сонирхдаг юм ингээ хийгээд үгүй штэ. Тэгэн гот манай хүүхд бол тоглоом гэж харахгүй нөгөө аав хийсэн бараг бүтээл гэж хараад ингээ тоглолтгүй юм лээ бас. Уг нь тоглооч гэдэг. Тий тоглол гэдэг. Тэгээ тоглолт гэхээ шууд уцаар тоглох гэдэг энэ төр. Скул тэгээ нөгөө өөрийнхөө тоглол сурсан тоглоомоор тоглох гэдэг. Яг тийм модон юм болохоор хүүхдүүд нэг ийм бүтээл нэг хүний хийсэн юм гэдэг хүүхдүүд амар сайн мэдрээд идэв юм шиг байна шүү дээ. Тэгээ бас за энэ чинь бас яг цэвэр тоглохгүй юм байна даа л гэж бодсон шүү дээ. Уул нь бол тоглоул аюу гоё яваад байгаа. Чиний нэг анхны 7 гэдэг гоё ажил байдаг. Тэгээ тэр ажлыг харахаар над бас амар гоё идэхгүй. Тэр одоо тэр Сүхбаатар те ингээд суудсан байгаа тэр нэг юм хөдөлгөө модон гэд бүр бүтэнд идэгдсэн. Тэр баг нэг магадгүй хилмигдэжсэн байдлыг илэрхийлж байгаа ч юм шиг. Тэр бүтээл яаж одоо төрөв? Тэр бас мод чинь амар юм сонин шүү дээ. Тийм түүхэн бүтээлүүд бас материал нь хүртэл амар юм сонин байд юм л. Тэр чинь нөгөө одоо нөгөө манай очрыг нэг таньдаг хүн юм эмэйлтийн цаана нэг айлд бас ингээд төлөх гэж байна. Та нар модоор юм байд юм чинь хэрэгтэй баг. Агуул аав энэ гэдэг гисэн баггүй юу? Тэгээд тэрийг тгий хушин бол очиод аав юм гэд. Тэгээ авахсан чинь 22-ын товчоогоор чинь тэр модыг оруулж болохгүй гэд. Тэгээ бид нар чинь ингээд яахан. Тэгээ тэр айлаас ингээ бичиг хийлгэн гэхээр тэр айл чинь хашаанда буулгаад удацсан тийм айлаас уусаа бичиг хийн гэж байхгүй шүү дээ. Тэгээд нааш нь оруулж ирэх гээд тест машиндаа ингээ багтаах. Тэгээ 22-ын товчоогоор нэг арай гэж оруулж ирээ. Тэгээ оруулж ирсэн чинь ингээ нөгөө бид нар чинь юм хиймээ гэсэн модыг айгу гоёор төсөлсөн байгаа шүү дээ. Айгу цэвэрхэн ярмааргүй айгу лаг моднууд гэж төсөлсөн байгаа. Тэгээ ингээ очиод яасан чинь тийм моднд биш. Зүр түлхчихсэн л мод юм чинь. Тэгэл юм хөт ярмаар
Хахарч магарцсан, гадаа удцсан тэр шороо мороо гэл. Тэгэл манайхан ч гэсэн юм хийж болохгүй мод байна. Маягийн болвол тэгэл уралд вэжсэн. Тэгэл нэг өдөр зүгээр за би нэгээр юм хийнэ гэл. Тэгэл тэр долоог анх ер нь ингээл нэгээр тэр моднуудаас хийгээл энийн тэргээр хийн минь сонгооч зүгээр дайралцсныг аваад хаягч байгаа модыг л ер нь бүтээлүүлэх. Тэгээ би яагаад чи ер нь жоохон тэгчээд идэв юм. Хаягч байгаа мод ингээл нэг хинд ч хэрэггүй болцсон моднуудаар жоохон бүтээл хийчих гээд байт. Тэгээ тэр нь яг дараад нь бүтээл болсон хойно л ийм мод зод гэж хүмүүстэйгээд байдаг болохоос шүү. Ер нь бол яг бүтээл болгоод ингэж хэрэг би өөрөө сонио юм сэтгэл ханамж кайф аваад байдаг. Нэг хаягчсэн бодоор бас байгальтай хайртай биш үү нэг талаараа. Тэ хайртай юм эсвэл нөгөө хүмүүсийн голсон юмор юм хийгээд байгаа ч юм уу мэдгүй. Дандаа л ер нь дандаа тийм байгаад байгаа шүү. Тэр анхны төлөө ч гэсэн яг тийм Манлайбаатар ч гэсэн тийм. Дандаа л нэг тийм яг ч тгийл сонгоч өгдөг. Модонд л жоохон хайртай. Мод нь өөрөө баг ямар бүтээл болохоо чамайг сонгож ирээд байгаа юм шиг. Харин баг тгийл байна шүү. Би сая л нэг молборт худалдаж авлаа шүү дээ. Одоо энэ дог молбор тэр молбортыг би одоо баг 40 хүртлээ ингээд молбортгүй зураач авсан байгаа байхгүй. 40 хүрчихээ. 40 хүрлээ нэрээ. Арай ч өрөөгүй. Хүрсэн биз дээ. Одоо 25 гэхээр чи. Арай өрөөгүй байгаа. Санаараа өрөөгүй байгаа шин. Гэтэ ахтай насыг би нэг тоодгүй шүү дээ. Хүн аль нас масан дээрээ санаа зовоол 40 хүрлээ өмөрлөөж гэдэг ч юм уу те. Ер нь бол зүгээр л дэлхийд дээр хэдэн жил болж байгаа тоо тэмдэглэгээл болохоос биш. Тэр бол хөшрөлттэй нэг албаа гэж боддоо шүү дээ. Ялангуяа юм уран бүтээлч хүнд бол хамгийн гол нь оюун санаа л хөшрөхгүй байх хэрэгтэй гэж боддоо. 40 гарч иж одоо жинхэнэ бүтээлүүдээ хийдэг гэсэн шүү дээ. Уран бүтээлч хүмүүс ер нь мэдрэгж гэнэ үү? Аа чөрөөгүй нэг юу асуугаад байгаа гэж. 40 хүрч шүү дээ. Одоо 25 гэхээр чи яг 40 л хүрч шүү дээ. Тэр чи амар бас. Ер нь ихтэй ганц бүтээл биш. Амьдралын бүх ачаа яг нуруунд ирдэг юм шиг санагдаж шүү дээ. Ингээл бүр хүүхдээ яасрах, ээж аавыгаа асрах, тэгэл ихнэр хүүхдээ авч явах, амьдралаа босгох гэл те. Харин тийм бүтээлээ гайгүй явуулч мараад. Бүтээлийн юмэр байдаг. Хүүхдүүд том болоод байдаг. Гэтэ энэ бол зүгээр гэхдээ ер нь бол бид нар л нөгөө балансаа авч явж чадахгүй болохоор л ингэж хүнд ирээд тах шүү. Түүнээс бол энгийн амьдралд бол энэ бол нэг хачаа биш болцсон байт юм шиг л шүү дээ. Бусд хүмүүстэй энэ төр. Бусд мэрэгжлүүд болоо. Тийм. Тэг зүгээр л аваа явж идэг. Сурцсан. Тэг менежд болохоор л одоо яг бүтээл эхлэх гээд байдаг тий. Яг л уран бүтээлч болох гээд байдаг. Амьдрал зүг байгаа. Тийм байгаа гэдэг гэл тэгэн гут чинь зөндөө бодож. Юмны амьдралын балансыг тааруулах гэж. Балансыг барьж явна гэдэг чинь л өөрөө шүү дээ. Амар асуудал үлээ. Чиний нэг сүлд хийсэн нэг баланс гэх бүтээл байгаа шүү дээ. Тэр бүтээлээ. Тэрийг харахад тэгж харагддаг байхгүй. Ингээл зарим бүтээл хийж харахаар амар юм ингээл чавчаал бараг ингээл хайцсан тий. Тэгсэн ирнэ тэр баланс бүтээл гарахаа бүр ингээд гөлчээд л ингээд гөлилгээд тавьсан. Яаж тийм хоёр юм контраст бий вэ? Угаахаар гөлээд л ингээд нарийн л ингээд гөлилэгцэн ерхийлсэн. Бас яг ингээд нэг одоо жишээ нь Манлайбаатар ч гэдэг юм анхны 7 ч гэдэг юм уу тэр бүтээлүүд чинь яг нэг цагийг нь болол цогсооцсон юм цавчилтууд явагдаад байгаа шүү дээ. Яаж тэгж ингэж нэг болж чадаа тэрийг тий би болохоор ми бол тийм шүү дээ. Би чинь яг нөгөө наринд ч ингээл өмхөөс сурдаг зураачлах чи Монгол зургийн суурьтаач болоо ш тэр юм. Нэг болох гэдэг ингээд яг цагийг нь олж болно гэдэг бас. Харин тэрийг гэхдээ яг өөрөө бол яг за одоо болио молио гэж мэдэхгүй шүү дээ. Зүгээр л өөрийнх нь төрсэн сэтгэлээр хийж байгаа. Гэтэ тэгээ нэг болно гэдэг чинь өөрөө айгу том нэг шалтгаан байгаа байхгүй. Зогсно гэдэг чинь тий.
нөө машины компаниуд чинь хин хамгийн хүчтэй том мотортой хурдан явдаг машин зохион бүтээх гэж үзэж үзсэн хамгийн сүүл тоормжийг зохион бүтээсэн гэсэн. Хамгийн ер нь бол зогсох нь айгүй чухал юм байна. Явахаасаа илүү. Тэгээ тэр бас их надад сонирхсан. Яг зогсно гэдэг чи өөрөө. Гинт ингээд зогсож чадах тий. Айж юм зогсож чадах. Ямар ч нэг зогсно гэдэг нэг процесс шүү дээ. Тэр бас их айгүй бас айгүй сонирхсан. Хүн болго явна гэж хат зөв зогсно гэдэг чинь тий. Гэтэ тэр бол ялчгүй шаардлага. Явах зогсохгүй бол тэгэл осол болно шүү дээ. Тэгэхээр нэг зогсож сурна гэдэг нэг асуудал байна. Ямар ч юм. Энэ бол бас нэг баланс байгаад байгаа шүү. Тэр нөгөө баланс гэ бүтээл чинь ер нь бол яг өнгөрсөн цагийн хугацаанд нэг бас тодорхой хэмжээний газар тий цаг хугацааг бас туулаад тэгээд хүн ер нь өөрөө яг балансын нэг хэсэг юм байна ч гэдэг юм уу тий. Тэхийн яг баланслахын тулд ер нь антина сайн ажиллуулах хэрэгтэй юм шиг. Бидний дээр нэг түрүү нэг юм байгаа гэсэн шүү дээ. Тэрийг бас сайн мэдрэх хэрэгтэй юм шиг санагдсан шүү дээ. Тэгэл яг тэр баланс гэдэг яг хүн би бол дандаа яг өөрөөсөө эсрэг юм бүтээлүүд хийгээд юм шиг санагдсан. Одоо жишээ нь яг Манлаатар шиг үл хийжээ цогсож ингэж чадахгүй гэдгсэн шүү дээ. Би бол чадахгүй. Тэгээд яг амьдрал дээрээ ч гэсэн бүх юм дээр ер нь яг балансыг тохируулж явуулсан чадахгүй байгаа байхгүй. Ер нь өөрийгөө бодохоор. Тэнгуут яг тэр нь яг бүтээл дээр илрээд байгаа юм шиг. Тэгээд тэр монголчуудын тэр үеийн нөө малгайны одоо дээл хувцс тэр идэлж хэрэгжилж байгаа тэр соёлын хувьд бол байнгын уусаа яг юм дээд ертөнцтэй холбоотой юм шиг тийм загварын нөгөө шийдлүүд байгаа юм шиг санагдаад байдаг байхгүй. Тэгээд яг тэргүүрэл энэ бол нөгөө 5 антин юм байна. Тэгээд дээрээс мэдээлэл хүлээж авах хэрэгтэй. Тэргүүрээ зөв боловсруулах. Тэр нь бол хүний өөрийнх нь өсөж хүмүүжсэн юу гэдэг. Тэгээд боловсруулах чадал нь. Тэргүүрээ тэр өвөр дээр байгаа тэр амтны нөгөө илэрхийлэмж нь тэр өөрийнх нь бодол нь юу болж хуурах нь тэр одоо хатан баян хоёрын асуудал байгаа байхгүй. Тэгэл тэр энэ баланс гэхээр зөвхөн нөгөө нэг одоо эрэгтэй эмэгтэй хүнээр л төгс илэрхийлж болоод байгаа юм шиг л миний хувьд бол. Тэгтээ зөв хүн гэдэг юм өөрөө энэ байгаль дэлхийн бүх юмны яг баланс нь хэтрүүлэх юм бол тэгэл одоо ингээл байгаль амархан сүгдэн шүү дээ тий. Баланс алдагдана. Тий. Гариг ертөнц ч гэсэн. Хүн байхгүйсэн бол баг арай удаан хоорсон тогтнож магадгүй тий. Дэлхийн ертөнц. Тэгж бодож. Тийм л. Энэ ямар ч нэг юм балансын хүний оролцоо ороод ирэхээр л нэг юм сүрэл нь арай хурдан яваад байгаа юм шиг. Мөстөр орцсон гэдэг шиг л. Тэгж санагдаад байдаг ш. Тэгэл нэг тиймэрхүү. Тэгэд нөгөө нэг баланс тэр нөгөө нэг ерөнхий яг шийдэл нь ер нь бол хэвтүүлэх юм бол ч юм уу за босоогоор байсан. Тэнцүүгийн тэмдэг байхгүй. Тэгээ нөгөө математикийн тэмдэглэгээнүүдийг манайс жоохон сүглээд айгүй нөгөө ажиглаад байгаа. Ер нь яагаад ийм тэмдэглэгээнүүд ингээд одоо бий болоод ингээд хүн төрөлхтөн зүгээр энийг яг математикт бүгд одоо хүн төрөлхт тэр чигээр шүү дээ тийм. Яг энэ тэмдэглэгээр бүх тооцоогоо бүх юмаа яг хийж яваад байгаа. Тэр нь айгүй ямар сонио. Тэр чинь бүх яг төгс шийдлүүд ч юм уу тий байгаад байгаа. Тэгээд яг баланс бол юм хизээч хоорондоо огтлцохгүй. Тий нэг юм шулуун, хоёр юм шулуун шугам боо шүү дээ тий. Хизээч тасралтгүй л ингээл яг хоёулаа зэрэгцээл оршдог л хоёр зураас. Энийн нэг хэсэг хэрчмийг л тэнцүүг нэмдэг л гэж үзэж байгаа шүү дээ. Тэгэн гот үржих гэдэг юм тий. Үржих гэдэг нэг тэмдэг байна шүү дээ. Энэ бол хоорондоо шууд ингээ огтлцсон. Энэ дээрээс нэг юм цэг үүсэж байна шүү дээ тий. Энэ юуны эхлэлийн цэгийн цаашаа хэд одоо энэ цэг нь өөрөө асар том дэлбэрэл байх юм уу эсвэл нэг юм бас нэг юм үүсгэж байгаа байхгүй тий. Нэмэх тэмдэг чинь нэмэгдэж штэ ямар нэг юм ер нь юу мэдэхгүй
тэнд л ямар ч гэсэн нэг шинээр цэг үүсгээд байгаа байхгүй энэ огтлцлуудаас. Одоо эрэгтэй эмэгтэй хүн ч гэсэн те яг өндөө огтлж байгаа л үрдэж байгаа шүү дээ. Огтлцол ингээл үржээд дотроос ингээд дундаас ахиад өөр нэг бит үүсгээд явж байгаа шүү дээ. Тэр ийм процесс тэр тэмдэглэгээнүүд надад амар юм сонир санагдаад байгаа. Энэ балансаас ахуулаад ер нь. Тэгээ бүгдээрээ айгүй юм төгс шийдлүүд. Одоо тэр хуваах байна, үржих нэмэх, одоо хасах гингүүт ингээд зүг нэг л зураас. Нэг зураас энийг хинч одоо хүн төрөлхтөнд ингээд зүгээр нэг зураас ингээд энэ бол хасах үзүүлэлт гэж юуш. Хинч мэдхгүй хахад тэрийг ингээд хасах гэдэг ингээд гаргаад ирчих жоох. Одоо амьдрал дээр ч гэсэн яг ганц бие хүн бол тэгэл цааш үржихгүй хичнээн одоо амжилт үзүүлсэн ч хасах залттай л байгаа тоххой тийм. Нөгөө нэг ганц хүн юу гэдэг л айл болохгүй, ганц мод гал болохгүй гэдэг шиг тийм. Ерөөс ингээл нэг хасгал үзүүлэлт байгаа тоххой. Тэгээд энэ тэмдэглэгээнүүдээс миний сонирхлыг жоохон айгу татаад байгаа. Тэгээ энийг одоо яаж бүтээлтэй оруулж ирэх юм бас сайн мэдэхгүй яг зүгээр өөрөх хэмжээнд бодоо. Юмсан баланс нь бол гараад ирсэн. Баланс нэг тэнцүү бол тийм. Баланс гэдэг чинь тэнцэл гэсэн үг. Ер нь бол утгыг тийм биз дээ. Тийм шүү дээ. Юмны балансыг тэнцвэржүүлэх тий тэнцвүүлэх. Тэгэл энийг энэ хоёр юм зураас л тэнцүүл яваад байгаа юм шиг. Тэгжиж л ингээд ертөнц мань тэгж бодож байна яг үнэндээ. Би чамайг амьдралаа ерөөсө баланслж чадахгүй гэж ерөөсө харахгүй. Харин ч баланслж чадчих гэж бодож байгаа шүү дээ. Амьдралаа ямарсан тий авч явж чадчихээн. Зүтгэсээр байгаад бас байртай болж. Эн чинь бас баланс шүү дээ. Ингээд. Чи болохоор би ерөөсө эсэргээрээ мэддэг. Би бол Манлавбаатарыг чи ингээ босоогоор нь хийж чадчих байгаа чи өөрөө чи босоо хийж чадчихээн гэдэг чинь өөрөө юу вэ? Гөө үхтээрэд бол чи босооч үхэх юм бэл. Гөө чи өөрчлөлт би босоо үхэж чадахгүй л гэдэг бол. Үгүй яах үхлээ бид нар ямар яг сайн мэдэхгүй шүү дээ яаж үхэх юм. Мэдхгүй л дээ. Гэтэ яг нэг өөрсдөө сэтгэл зүйг ингээд өөрсдөө харж байгаа шүү дээ. Ер нь өөрсдөө хүн мэдж байгаа шүү дээ. Гэхдээ тэр хар модыг баг тэр цэмчиг хатуу юм ингээд цохоод биж гэдэг чинь л масар том тэмцэн шүү дээ үүндээ. Жохон ингээл зөөлхөн юм ухад л гар мар цэврүүтэл ботоолт гэжтэй үүндээ. Одоо ч нөө хувцаач угаахаа болцсон угаалгам шинж хийждэг. Дээрүүд л угаагаад болоод гэсэн. Одоо бол ингээд нэг баг нэг оймс ингийн төдөл баг цэврүүлсэн. Тэгэхээр чин тэр хатуу модыг ингээд цохиж тэр бүр техник хүртэл явахад хэцүү байх чинь. Тэр чинь тэгэл би бол үгүйсгэж чинь яриа бол босоо. Гэхдээ мэдхгүй одоо тэрийг бол өстэй би болохоор өөрийгөө бол яг тэгж л бодож яваад байгаа. Гэхдээ хүмүүст юу гэж харагдаж байгаа юм бас мэдхгүй л тий. За. Дөрвөлжин дугуйныг хэлээ жоох яриул. Яагаад дөрвөлжин гэснээр дугуй гэдэг бүр ингээд энэ нэг амар ингээд тархийг ингээд сонирн болгоо ачиж. Дөрвөлжин дугуй гэж. Хүмүүс өдөр дөрвөлжин гурвалж. Дөрвөлжин гурвалж. Тэгээд дөрвөлжин гэсээр нэ дугуй гэдэг. Дөрвөлжин дугуйныг л нэг анх яасан байхгүй. Нэг дөрвөлжин дугуй гэдэг нэг юм бүтээл хийсэн байхгүй. Өхөр дэрний дугуйгаар. Тэгээд дөрвөлжнээр хийсэн. Тэгэл тэрнээсээ бол манайхан ч олуулаа гэдэг байсан нэг юм нэгдэл байгуулъя. Ер нь ингээд тэгээ жоохон юм одоо нийтийн юм оролцоотой юм ер нь жоохон олуулаа нэгдэл гэж нэг юм нэгдэл байгуулсан байхгүй. Олуулаа байсан тэгэхэд тэгээд яасан чи нэр өгөх болсон чи ингээл өчнөө нэр гарч ирээд. Иймчнэр, тиймчнэр гэл зөндөө хүмүүсийн санал бас нэрнүүдийн санал өгч байгаа шүү дээ. Тэгээ эцсийн явж бүр яг дөрвөлжин дугуй гэдэг нэр дээр тогтоод. Тэгээ за өгье гэгээд. Тэгэл дөрвөлжин дугуй гэдэг нэг байгуулагдсан. Тэгээд яг дөрвөлжин дугуйгаараа бас хэд хэдэн үзэсгэлэн бас гаргасан. Солонгост, Монголд хамтарсан. Олон уран бүтээл шүү дээ. Тэгээ ер нь одоо хүртэл явж байгаа. Гэхдээ одоо хүртэл явахдаа ер нь их цөөхөн үлдсэн дээ.
Бус нэг дор дорын ховгоо уран бүтээлээ уран бүтээлээ өгөөд амьдралаа өгөөд явцгаас. Одоо миний харж байгаагаар бол очроо байна. Оогийн байгаа. Сүхээ байгаа. Чимдээ байгаа. Би тавлаа. Яг итгэвтэй юм аяж байгаа тий. Урлан тий. Тэгтээ бол энэчнээ ч гэсэн бас зарим нэг ажил төрөлтэй өөр асуудлууд байгаа учраас одоохондоо яг бас амьдралын балансаа төр тэнцвэржүүлэх гээд явж байгаа. Явж чинь дор дорынхаа яг хувийн бүтээлээ гэж чинь одоо яг хамтарсан бол байхгүй. Гэтэ та нар нэг юу Монгол арт галерей тавьсан дэр бас үзсэн мэт тий. Монгол гэрийг яг нөгөө нэг 6 дахин жижигрүүлсэн. Натур үзэсгэлэн гэх юм уу тий. Натуралны. Яг л нөгөө байгаа юмыг яг байгаагаар нь жижигрүүлээл хийсэн. Тэр нэг хөөрг мөрг үнэн хөөрхөн тэр нэг жижиг. Тэгээд тэр бүр дотроо хөөрг юутай тамхи амигтай. Тэр очроо байрал тамхилээд яваад байсан. Тэгээд тэр бурхан зураг мөр яг л оригинал материалаар нь тий. Тэгээд тэр гэр чинь хураагддаг. За яг л одоо нэг бүх юм хэрглэж болно гэх юм тий. Одоо тэр нөгөө нэг цахиур буутал бууддаг гэдэг ба ш тий. Тий. Дарин болтохгүй байгаа. Гээл байгаа. Гээл. Буудалж үзье юмсан. Тэр дэрмэр нь тэр хятад ийм хар дээр байт юм шиг. Тэгээд тэр гэр чин хураагдаад үхэр тэрэгэн дээр ачигдаад явна тий. Тэгээ яг нөгөө нэг дөрвөлжин дугуй гэдэг нь өөрөө нөгөө хүн төрөлхтний нөгөө 3 том нээлтийн нэг нь дугуй. Дугуй. Тэгээд тэр дугуй төрсийг нөгөө нэг олж нээхтэл эхлээл дөрвөлжин байсан гэсэн. Тэгэл тэр булангуудын авсаар гал дугуй гэдэг төрсийг олж нээсэн. Өхөр дэрэгний дугуй гэхтэл ер нь бараг 6-7 мянган жилийн өмнө яг үүссэн тэр өглөө ураг юмнууд байгаа байхгүй шийдлүүд. Тэгэхэд одоо хүртэл яг ингээд одоо хөдөө зарим бүр хэрэглэхгүй болсон тэр байгаа шүү дээ. Тэр чинь яг энэ цаг хүртэл тэр шийдэл нэг тасралтгүй явцсан байгаа байхгүй. Зарим газар хэрэгжилж ийж тийм хэрэгжилж ийж бас байж болно. Тэгэн гот тэр чинь ингээд яалч төгс шийдэл юм байна гэдэг нэг юм байгаад байгаа байхгүй. Тэгээ тэр мэр чинь аягүй сонирхолтой санагдаад. Тэгэн гот тэр дугуй гэдэг төрс чинь угаасаа 50000 жилийн өмнө Месопотамид үүссэн тэр яг номон дээр түүхэн номнууд дээр бол байгаа. Тэгэн гот Монголыг болохоор яахаараа тэгж тэмдэглэгддэггүй энэ сайн мэдхгүй. Тэгсээр нөө яг зааж байгаа он цагууд нь болохоор тэр нөө хадны зургуудаас л ер нь харж байгаа шүү дээ. Энд дээрээс ахвал яг энэ дугууны юм шийдлүүд юм хийгээстэй дугуйчих шиг тий. Тэр чин тэгээд тэр он цагуудын тодорхойлсон бүр тэрнээс өмнөх тэр зургууд байгаа. Тэгээд өнөө цаг хүртэл ингэж явцсан байгаа. Энэ шийдлийг яг одоо хүмүүс нэг тоогоо болцсон. Дугуй гэдэг бол нэг энгийн хэлбэр төрс болцсон учраас нэг нөгөө анзаарахгүй. Тэгээд яг энэ чинь хүн аах үсээд ингээл хэдэн мянган жил явж байна. Тэгж явахдаа энийг ингээд зохион бүтээн. Ийм удаан юм нөгөө зохион бүтээсэн юм даа. Олсон нээлтүүд. Яг одоо ч хэрэглэгдэж шүү дээ. Машины дөрөв дугуй. Одоо энэ тойрог хэрэглэгцээр л байгаа шүү дээ. Тэр том одоо магадгүй тэр том цамхаг одоо юу гэдгийг те тэр пирамид ч гэдэг юм уу. Магадгүй дугуй дүрсэн ачаар л зэвэрлж тэр том жолоонд авчирсан байлгүй тий. Бүхэл нээлтүүд одоо тэгэл энэ гал дуу ном сум гэдэг юм дээр тулгуурлаж шүү дээ тий. Түүхчд хүртэл тэгэл түүхчд бол бүгд мэдж байгаа тэгэл ярьж байгаа юм ч гэсэн энэ уран нээлттэй хэвчүүд бол бусад одоогийн шинжлэх ухааны яг бүр өгөөсгөж байгаа юм биш л тий. Зүгээр ер нь бол нээлтүүд бол жижигдэнэ. За 0-оос эхлэе гэд төслийг санаачлаад одоо хамтарч ажиллая гэд дөрвөлжин дугуйхан санал тавихад маш гоё найрсгаар хүлээж авсан. За ер нь бол бас хүн болгон окей тгийг идгүүл юм бэлээ л дээ. Би сүүлд хийсний дараа л мэдэрлээ. Яагаад гоё найрсгаар хүлээж ав. Тэгээд яагаад гэд гоё нойлт ингээ холбоотой гоё уран бүтээл гэхүү тэ итгэвтэй оролцсон бай. Би хүн болгоны ч л ингээл бас окей тгий гэдэг юм хаж үгүй юм шиг байна. Тэгээд
Дүлжин дугуулгой идэвхтэй багаараа оролцсон шүү дээ. Нойлоос эхлэе гэдэг нь яг нөгөө нэг юм бидэд бас нөгөө нэг яасан байхгүй. Ингээл зөндөө юм амьдал өөртөө хэмжээнд л хийчих гээл ингээл үзэж байгаа шүү дээ. Бүтээлээс гадна нийгэмдээ. Тий, нийгэмдээ. Жорлон гэдэг асуудал байгаа шүү дээ, тий. Тэр асуудлыг ингээд нэлээд сайн ухах юм бол айгүй их юм байгаа байхгүй. Шин шийдэл тий. Ингээд зохицуулж болох санаанууд ч юм уу айгүй их байгаа. Тэгээд тэр талаар ингээд нэлээд одоо энэ бидний хэрглэж ирж байгаа гэр ороолын нойл бол айл одоо 100 жилийн өмнөх тий. Хүрээнд л анх хийсэн юм нойл яг тэрүүгээр ингээ бусад юм бүгд хөгжсөн байхад яг хөгжөөгүй өнөө хүртэл яг ингээ хөрсний хөртлийг асар их хэмжээгээр үүсгээд явж байгаа нэг юм нойлын шийдэл байгаа байхгүй юу. Тэгээ одоо энийг ер нь яг өөрчлөл яах вэ? Энэ хүнээс гарч байгаа ер нь энэ бохир тэгээ шингэн зүйлүүдийг ингээд ер нь яах вэ гэхэд ер нь яадын гэд нилийн яасан юм бид хоорондоо ч гэсэн нилийн яриад энэ төслөөс өмнө тий зүгээр шийдэж чадаагүй л тий. Гэхдээ яг хэд хэдэн санаа онод бас ингэж болох юм байна тэгж болох юм байна гэдэг ингээд нэг эскиз төдөл үлдсэн. Тэгээд эн чинь ингээд бидний барахгүй юм болчихж байгаа байхгүй. Яг санаа төдий гаргаж болж байгаа л цааш нь хэрэгжүүлэхэд айгүй хүнд болоо авчиж байгаа. Тэгээд нэлээд цаг зав орохоор болонгот за гэдэг төр орхихоо зүр агуулж байгаа байхгүй. Тэгсэн байсан чинь ингээд нойл гэдэг сэдвийг оруулаад ирэхээр бид нарт амар юм сонин. Ярьжсэн болохоор бас ойрхон. Тэгтэл нөгөө нэг юу нь бол шал өөр өгөө шүү дээ. Тэгэнгүүт амар сонин санагдаад нэр ингээд бас тэг нойлоо гоё болгочихвол бас арай өөр. Нойл гэдэг нэг ойлголтыг арай өөр болгол гэд тэгэл хамтраа гэсэн юм. Тэг тэр их зүгээр санагдсан шүү дээ. Нойлоос эхлэе гэдэг төсөл нэр нь ч гэсэн тий. Хамтдаа багаар ойж байгаа л яг тэр нэг бичлэг дээр байгаа шүү дээ. Ямар нэр хүүгээл тэр дараа шийдэл гэсэн тий. Нойлоос эхлэе гэл. Айгу зүгээр байдсан. Тэгэл бид хэд үл явах те тэг модоор хийж болох юм уу даа. Өөрсдөө хэмжээнд л хийж байгаа юм дэр. Түүнээс нэг цаадах нөгөө одоо тэр бохир гэдэг асуудал чинь цаашгаа яваад мань бол угаас нөгөө багаасаа яг нөгөө байранд ингээ өсөж байгаа. Тэнгуут тэр гэр ороолын нойл гэж мэдхгүй зүгээр байрны юм нойл юм шугам явж байгаа шүү дээ тий. Тэгэл ингээ төсөөлдөг. Одоо миний ингээд нөгөө шээс багс ингээ яг хайшаа явд юм бол гэл. Тэгэл амар ургуулж бодож байгаа шүү дээ. Яг энэгээр ингэж явснаа. Яагаад одоо ингээ тэр суултурын доор яг ус тогтоод идэм бол. Энд чинь тэгсэр нь ус татгаж хайшаа явчихдаг. Тэр ингээ бүр жоохон бахт тэрийг бодтал. Яагаад ингэж ус тогтоод идэм болоо гэл. Тэгэл тэрийг зуурж муурдаг. Тийм байсан байхгүй. Тэгээд тэр мэр айгүй сонирхолтой байдаг. Тэгээд нэгдсэн ийм бохрын ийм хоолоонд очиод тэр нь цаашаа ийм энэ цэвэрлэгээний газар очдөг мочдөг гэж мэдэхгүй юм чинь. Яг энэ айцт юм бол тэг гэрээсээ гарахаар зүгээр л ийм байр байгаад идэг те. Тэр шуумууд нь тэр өөрийнх нь бас хайшаа яваад байгаа л надад амар сонир санагдаад идэг шин. Тэгэл тэр үеэс л тийм хүн боддог л байсан юм шиг л. Тэгээд одоо энэ тэр цэвэрлэх байгууламж энэ тэр л яг очивол аимшиг юм байт юм шиг л. Бас шинжлэх шаардлагатай. Тийм шинжлэх шаардлагатай. Тэгтээ тэрийг зүгээр нь хотод амьдарч байгаа хүн болгон бас нэг зүгээр хэрэг болоод нэг очиж үздэг нэг тийм юу болчихвол бас айгүй зүгээр санагдсан. Яг тэр цэвэрлэх байгууламж яг яаж юм. Тэснэ ингээд эн чинь туулголтой тэр нийлчихэж байгаа шүү дээ тий. Хайлаад ингээд нийлчихэж байгаа шүү дээ. Түр тэрийг хүн болго очиод үдчүүл. За яг бүр юм шийдэд алахгүй маа гэхэд ядаж ингээд нэг жоохон бодох юм шиг үлээ. Түүнээс одоо бол ерөөс ингээл тэр хамаагүй шүү дээ.
Тэр би 0 бийдсэн. Тэгэл явна. Тэгэл яагаад гэвэл тэнцээ асуудал байхгүй. Учираас зүгээр яг тэр хотын цэвэрлэх байгаа юм шиг нэг үүдчихвэл хүн болгонд бас дор нэг санаа төрөх байлгүй тий ядаж. Тэгээд тэр ядаж тэр санаан дээр нь гоё олон нийтэд зарладаг нэг тийм нэг юм хийвэл бас зүгээр ах гэж. Миний бас нэг жоо юм зэглдэг зүйл цэвэр усаараа бид нар ч нойлох усыг татдаг тий. Уг нь дахин ашигласан нөгөө нэг юм саарл ус гэдэг чинь тийм юм уг нь ашиглавал тий. Тэгээд баг ямар ч усгүйч яаж шийдэж болохоор юм шиг үл. Энэ дэлхийн олон усууд чинь янз янзын шийдлүүд гаргацсан байгаа шүү дээ тий. Тэднийг бас туршаад яг Монголын нөхцөлд бол заримдаа нөө эрсдэс уур амьсгал их юмыг яадаг юм шиг л. Одоо болохгүй болгоод идэг гэх юм уу. Тиймэрхүү юмнууд бас байд юм шиг. Гэтэл зүгээр надад тэгээд нэг ийм юм санагдсан байхгүй. Одоо ингээл том хотууд те хүннүүгийн луут хот эсвэл хар хоринж гэдэг юм уу. Хэдэн мянган 100 жилийн өмнөх том нийслэлүүд ингээл нээгдэж штэ. Тэнгуут мэдээж хэрэг одоо луут хот гэхэд жишээ нь одоо яг Улаанбаатар шиг хэмжээтэй ингээ бай ийм том хот байла. Хүннүүгийн луут хот те. Тэнгуут мэдээж хэрэг тэнд хүн олноороо сууршиж амьдарч байгаа хот байхад хүн л юм чи бийдсэж байгаа штэ. Тэнд яаж шийдсэн шийдэл нь ерөөсөө байхгүй байгаа байхгүй. Зүгээр л ийм хот байсан тэгээ тийм ийм идүүлгийн зүйлс алтан мөнгөн хэрэглэл ингээ хаадуудын хэрэгсэл эсвэл тэр хотын төр тэгээ олдоод байгаа боловч яг юу нь олдохгүй байгаа байхгүй. Цэвэрлэх байгууламж 0 гэдэг асуудлууд нь ерөөсөө гарч ирэхгүй. Яаж шийдсэн бэ гэдэг нь байхгүй. Байхгүй байна гэдэг чинь айгүй миний хувьд бол амар юм эко шийдсэн. Мэдээж хот юм чинь тэрийг шийдсэн л байж таараа. Тэрийг шийдсэн л байгаа тий. Нөхөр шингэнэ. Цэвэр усаа тэр тий худаг мудаг нь байгаа ингэ шийдсэн байгаа шүү дээ. Тэр 0 гэдэг асуудлыг шийдсэн л байгаа тодорхой хэмжээнд. Тий. Тэр бол магадгүй энэ цаг үеэс ч илүү логоор шийдсэн ч гэж магадгүй тий. Системээр тий. Тэнгуут одоо яг Улаанбаатар хотын одоо цэвэрлэх байгууламж одоо 1000 жилийн дараа ч юм уу те энд Улаанбаатар гэдэг нэг хот байжээ төр байсан байна. Энд цэвэрлэх байгууламж нь байсан байна гэдэг нь одоо л илт ойлгомжтой болно шүү дээ. 1000 жилийн дараа их. Тэгэхэд одоо тэр хар хорны ч юм уу те цэвэрлэх байгууламж янз бүрийн тийм байхгүй байгаа байхгүй. Энд цэвэрлэх байгууламж байсан гэсэн би хар хорны музейг үзэхэд л тийм байгаагүй. Зүгээр баар шатаадаг тийм тэр нарийн судалгаагүй ч харин тийм баг тэрний ийм тусдаа нарийн судалгааны тийм аян судлаачд гарч ирвэл те судлаачд байвал одоо л ингээл алтан тийм янз бүрийн нарийн юмнуудыг бол судалж л байгаа шүү дээ. Бусны тийм бүр нарийн деталь хэсгүүдийг судалдаг судлаач нар зөндөө байна. Зүгээр энэ том хотын төөрүүдийн тэр бохрын асуудлуудыг яа шийдсэн тийм судалгаа байвал айгүй хэрэгтэй юм шиг санагдсан надад. Тэгвэл айгүй зүгээр. Тэр үед өнөөдөр ингээ олдохгүй байгаа нь бүр айгүй зүүн байгаа байхгүй. Энд ийм том 0 байсан, ийм цэвэрлэх. Ром их бол ойлгомжтой байгаа шүү дээ, тий. Айгүй бохир заваа байсан. Нийтийн 0 ямар байсан мэдэгдээд байгаа байхгүй. Тэнгуут монголчууд тэрнээс том хот сууринтай байсан тийм суурьшмал соёл ирэлттэй одоо л яг дандаа л нүүдэлчд гэдэг байгаа болохоос тэр үед ийм суурьшмал байсан байгаа байхгүй. Тэгсээр нэ яг тэрийг тийм том хот шийдсэн л байсан байж таа. Яг одоо ингээ олдохгүй байгаа нь амар учир битүүлээ. Айгу зөв шийдчихсэн юм шиг санагдаад байна. Хатаадаг байсан юм уу те. Одоо байхгүй байгаа нь эко ч юм уу те. Тийм байхгүй олдохгүй байгаа нь айгу эко байгаа байхгүй. Одоогийн хүмүүсийн сэтгэх бол ийм байгаа байхгүй. Ингээд тэр үед яаж би яг одоогийн хөдөөгөр бодоод нэг айлын ийм хот айл байгаа шүү дээ. Тэгснэ зүгээр ийшээ ингээд жалгадаад ч юм уу ингээд хээр гараад бийцэлчихэж байгаа шүү дээ. Тэр чинь ингээд тэр чинь мэддэхгүй болчихж байгаа байхгүй. Тэгвэл эртний монголчууд ихээр яг тэргээр бодоод байгаа байхгүй. Тэгэхэд
үгүй энэ ингээл Чингис хааны музей үзэхэд тэр асар том хоц суурны төөрөнд байгаад байгаа хөөхгүй. Тэгтэл яг тэр үеийн юм том хашаатай байгаа шүү дээ. Тэгэл энэ баас нүрлээ, шээс нүрлээ гэхэд тэр хашаанаас гарч гүүгээл тэр уулын наан очоод би тийм байхгүй шүү дээ. Яг тэр үедээ л бицэж байгаа шүү дээ. Тэгэхэд тийч шийдэл байж л байгаа хүн байгаа юм. Тэгэхээр тэр амар сонир санагдаад байгаа надад. Тэрийг яаж шийдсэн юм бол? Тэрийг бас ингээд нэг яг давхар судлаач нар бас аюу судлал зүгээр санагдсан. Бас судалтаагүй сонирхол сэдв юм. Энэ тал дээр ер нь түүхчд нэг юм ярьж байгаа нэг сонсож байгаагүй шүү бас. Би ч гэсэн нэг сонсог өөрөөс. Тэгээ яг нойлын талаар нэг цэвэр бохирын энэ асуудлуудыг тэр том хотууд яаж шийдсэн. Нөгөө олдрууд бол ойлгомжтой. Ингээл олддгоор олдоол. Энэ бол хааны хэрэгсэл те ийм тийм гэж явж байгаа. Одоо Чингис хааны музейд ингээд орж үзэхэд том хотууд байсан л гэд ийм макет загварууд байгаа. Гэхдээ энд 0 ингэж байсан. 0 ингэж шийдэжсэн гэдэг асуудал юус байхгүй. Энэ хаан ийм байсан те. Тэр улсыг ингэж захирсан. Тэр үедээ ингэсэн. Гэхдээ тэрний тэр 0-ыг яаж шийдсэн. Тэр л аим асуудалтай. Энэ хүрээнд тэр 100 жилийн өмнө их хүрээнд чинь тэр 0 ийм нөхөн жорлон хийхээс өмнө бол тэгэл ил задгаа би застай тийм бичлэг ч юм уу тийм ингэ явцсан. Гэхдээ тэр нь өөрөө монголчууд тийм байсан биш байхгүй юу? Тийм бүр байдал руу хүрэгцсэн. Тэр манжи байт юм уу тийм ямар хүчин нөлөөнүүд нь тэрнээс өмнө бол жинхэнэ нөгөө соёл ийм хот суурин байхад тийм байгаагүй байгаа байхгүй. Тэр одоо нөгөө хар өрний нөгөө виртуал музей энэ төр байгаа шүү дээ тийм. Тэрийг үзэхэд энэ бүхэл юм айгүй гоё сайхан тийм байгаад байгаа байхгүй. Гэтэ яг нөгөө нэг угаацсных нь амьдрал нь яаж байсныг мэдэхгүй шүү дээ. Тэр нь юус байхгүй. Тэгэд Ром энэ төр бол байгаад байгаа байхгүй тийм. Цайцтай ингэж би састдаг мастдаг нь хүртэл байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яг тэрийг гаргаж ирэх нь айгүй өнгөрснөөсөө суралцах хэрэгтэй гэж боддог те. Тэгжиж энэ 0 асуудлыг шийдэх хэрэгтэй юм шиг. Санагц. Тэгвэл одоо ингээл нэг үер болоход л ямар амар юм. Тэр 0 руу ус дүүрэлээ буцаал халиал гарч ирээл хот руу урсж орж ирээл тэгэл нааш урсж ирээл. Тэгэл нөгөө гизний өвчин чинь салахгүй те. Тэгэл энэ хөрсний бүх юм чинь бохирдуулаад харин тийм. Тэгэл гадаа тоглох хүүхд тий орчин тойронгоо болоо. Тэгэхээр энэ асуудал ер нь тэгэл бидний энэ олон нөхөн жорлон чинь тэрний хэмжээгээр хөрсний усыг ч гэсэн бохирдуулчих ш тэ. Доошоо нэвчээ багаагаар гээл тэ. Амар нэвчиж байгаа ш. Тий. Тэгэл бас л тэр чинь дахиад гидсний өвчний тухай яригдана. Тий. Тэгээ зарим одоо нөгөө намагтай газар байрладаг айлууд бол ингээл 100 болохоор усна ингээд дүүрчдэг ус. Тэр чин буцаад доош орохдоо тэгэл тэр чин хөрсний ус юм чин тий. Ингээл аваад орчих ш. Өгөл болон тий. Тэр чин доош усна ингээл доош. Тэгэхээр энэ 0-ыг ер нь ярих хэрэгтэй юм шиг байна. Харин тийм ээ. Баян л ярьж байгаа шүү дээ. Том сэдв. Тэгээ энэ чинь нөгөө хүмүүс ч ойлгохгүй 0 яриад л гэлдэг тий. Сая тэгээ нөгөө нэг хотолт төр чи яваад Японы шилдэг архитектуруудын хийсэн бүдэлхийд алтартай архитектуруудын хийсэн 0-ыг сурвалжлаад ирлээ тий. Энэ 0-оос эхлээд төсөлч ингээд цаашаа үргэлжлэж яваад байгаа. Би бас тэгж бодоод байгаа. Нөгөө Монголын одоо магадгүй Улаанбаатар хотын шилдэг 10-0-тай газар ч гэдэг юм уу бас ингээ гоё чагсаагаад нэвтрүүлэг юмэр санагдаад тий. Хэрвээ тийм газар байвал мэддэг одоо байвал комент дээр бас бичээрэй гоё нэвтрүүлэг хийж өгье бас үнэгүй реклам ч болно шүү дээ интернет та тий. Гой бас 0-тай газар мэдээж байгаа шүү дээ. Бүгдээрээ биш. Гой 0-тай газрууд байгаа. Гой интерьер дизайнтай. За магадгүй ч маш цэвэрхэн ч байт юм уу тий. Тийм 0-тай газар бол манай комментс бас бичээрэй. Гой нэвтрүүлэг хийя. За бас тэрнийхээ эсрэг 10 амир 0 гэж бас хийж байна шүү дээ. Гэр оруулаар явахад бол бас л тий. Зөв хаалгаа чигээгүй ядаж л тийм 0-тай газрууд байгаа шүү дээ. Тийм. Дотн нүт орхоо янзгаараа л өөрөө ч ингээл хараа сууц хаалгаа чадчихгүй тийм ч тайл байгаа. Тэгэд давхар энэ нөгөө суултур юуны дизайнууд байна шүү дээ тий. Эднэр бас айгүй юм
нилийн юм толгой ажиллуулж ийм гаргадаг дизайнууд гэдэг юм лээ. Яг суул турна. Тэгээд тэр нөгөө ус явах одоо жишээ нь ингээд нөгөө шээл төрөөл гэхэд нөгөө буцааж өсөхгүй байх юм хэлбэр тий хий центр. Тэд нар чинь бас айгүй юм нарийн юм бэл. Би тэгэл ингээл одоо энэ тэнд явсан ч цөмөрөө ингээл 0 орж байгаа шүү дээ тий. Тэгэхэд л ингээд тэр яг нэг загвартай юм шиг ирнэ. Яг тэр доошоо орж байгаа хэсэг чи өөр байгаа шүү дээ. Тэгэн гот ингээд бийцэхэд тэр наалтц юм уу ингээд чал өөр байгаад өөр яваад байсан. Жишээ нь Японы 0-ыг үзэж хахад тэр одоо ус татхад ялгадс ерөөсөө үлддэггүй ингэж урсгаж авдаг. Тийм үү. Дахид заавал ингээд нэг механик ингээд гармаар ингээд нэг зэвэрлдэг юмар ингээд тахгүй. Тийм юугаар шийдсэн байгаа байхгүй. Тэгээд тэр нэг Японы юу ч юм бас хоёр үтэй юм л. Нэг нь даралттай их усаар одоо усаа явуулах, нэг нь баг усаар баг даралттай гарч юм. Тийм хоёр сонголт. Ер нь тэгэл амар юм билээ. Японы 0-ыг зөвхөн зур жуулчд тэр 0-ын үз гэж яриад байгаа юм чи. Бага хүмүүс нэвтрүүлгээл Орос Морс Франц Маранцаас ч хүмүүс 0-ын үзнэ гэж явж байгаа юм чи. Тийм. Тэгэхээр ч тэр 0-өө хүртэл аялж уушлыг бүс болгож чадчих байгаа байхгүй юу гэж. Тэгээ одоо уусаал Монголд олон асуудал байна дөө. Тэр 0 тэгэл утаа гэртэл тэгэл шийдэж чадахгүй л байгаа. Утаа бол амар байна тийм яг одоо би ингээл хий ханиалгаа л ингээд байнга тийм болчихдог л амар л. Гэл ингээл ерөөс ингээд байгаа. Сайн нөгөө Америкт төмөр гарсан чинь тэр төмөр гарсан тэр ингээд нөгөө зураг мургийг харахад бол амар л шүү дээ утаа. Тэгэхэд Монголын тэр үзүүлэлт нь Монголыг давхгүй л шүү дээ тий. Тэгэхээр чи бид нар өдөр болгон төмөртэй юм шиг тий. Газар амьдарч байгаа. Одоо тэгэл ийм дэлхийн одоо ингээл харж явах сонин үйл явдлууд бас болж шүү дээ. Одоо Орос Украины дайж гэдэг юм. Одоо ингээл түүмэр. Тэг амар сонин яг ингэж жилтэйгөө уйлдаж бас нэг тухайн процесс явагдах юм. Бас хэдэн онд үлээ нэг яг тухайн жилдээ тахирсан нэг юм үйл явдал. Сая гэсэн чинь 100 жил ингээд сүүлээ шарвж байгаа юм шигтэй ингээд амар төмөр гарч байгаа. Одоо жинхэнэ нөгөө Холливуудын од модыг чи хитэн их 80-ийн үнэтэй долларын үнэтэй аваасаж шатаж байгаа шүү дээ. Оскарын шагнал ингээ үлдчихсэн. Тэр зураг харсан уу? Эстери утсан нэг юм шатцсан байх шиг. Оскар. Тийм үү. Үлдчихсэн тий. Тэрийг хаах. Сагаас нэг юм сонио ингээд бүх айлын шатцсан эргэн тойрны ганцаарх нэг айл үлдчихсэн байгаа тоххой. Амар тэр үдэ яасан юм бол услаад байсан юм баг. Услаж барах уу одоо тэр амар салхитай тэр гуйр ажилтай төмөрийг л тэр хүмүүс амар яац нэг буддын шашны нэг юу манай буддын шашныг шүтсэн болохоор ингээд үлдчихлээ гэж байгаа шиг зарим нь сатаныг шүтсэн янз бүрээр ингээд яцах шууд шашин руу ороод тий шашин руу оруулчих жоохгүй мэдгүй тэр бас л сонин тохиолдол байгаа байхгүй тойроод юу бүх шатц гацхан тэр үлдсэн байна бас сонин шүү дээ ингээд юмны нэг юм тэгээ бүр эргэн тойрны цэцэрлэг мод нь хүртэл яач харин тийм билээ те. Тэгээ түүхэн юм нэг сонин үе дээр бас бид нар амьдарч шүү те. Тэгэл янз бүрийн хөгжил дэвшлийн үе тэгэл дайныг ч үзчихээ. Мөл болж байгаа шиг те. Байгалийн янз бүрийн хүчин зүйл. Магадгүй дээр үжил болдог л байсан л хальтаа нөгөө юм сошиал ертөнц бас тийгж яах тэр хөгжөөгөөсөн болохоор мэдгүй л өнгөрөөдөг л байсан л хальтаа. Тэгэл миний тийм болж исэн ч гэсэн баг болоог юм шиг л бүтээлээ яаж хийх үү гэж явж шээ. Тэр нь бүр сонь дээ. Нэг бүтээл хийх гэл бүр үзээлээд. Тэгэхдээ тэгэл үзэж харж байгаа юм бас шингээж л байгаа юм да тий. Бүтээл ингээ хамаагүй юм шиг ирнэ ингээл тэр чигтэл нийгмийн асуудал байгаа шүү дээ. Яг үндэ баланс гэдэг ажиллаж байгаа. Хүн төрөлхтний хэл гэх юм тий. Бараг л. Тэгэл тэр эрэгтэй эмэгтэй хүн те. Тэгээ нэг нь яг рил амтан баха. Нөгөөх нь болохоор яг рил амтан биш шүү. Биш шүү те. Луугийн цулцал. Гомгийн амтан ч гэдэг юм ингээл энэ бүхэн ч ингээл баланс шүү дээ. Харин 0-ын тухай ярьлаа шүү те. 0 л өстэй ярих хэрэгтэй байсан. Бид нар нөгөө оюун гэрэл сайдаас оюун гэрэл тэгээд нөгөө юу яасан шүү дээ. Хандаж үзсэн шүү дээ. Ингээд манай нэвтрүүлэлт орооч гэж тэгээд бас 0-ын тухай бас нэлээд ярих. Ярина.
Тэ. Нойлоо чинь бас нилээ хийх гээд нилээ үтсэн баха тий. Үзээд яваад байгаа. Одоо ер нь нилээ гэхдээ хийцэн баха. Хийсэн ч бах, нилээн ярьдаг бах. Тэгэл. Гэхдээ нойлол шийдчихвэл нэрээ бас амар том юм бас шийдэгдэж шүү. Өвчнж дагаа багасах бах. Тэгээ энэ усны асуудал байгаа бас шийдэх хэрэгтэй. Тэр юм цэвэр усаар биш. Дахин ашиглал. Ер нь тэгээд нөгөө байгаль бидний бүтээсэн учраас одоо их байгаль хамгаалмаар юм шиг санагдав. Тийм дөө. Одоо би бол тэгж боддог. Энэ одоо Америкт гарсан төмөр. Ерөөсө байгальтайгаа буруу харьцсных. Тэгээд тэр чинь ингээд маш их хуур ажилтай. Тэгээд юм хүчтэй салхинд л тэр газар авцсан гэж тэр төмөрч тийм. Тэгэл ер нь л тэгэл байгальтайгаа л ер нь зүв бус харьцсных л гэж ойлгоод байгаа шүү дээ. Одоо би бол өөрийгөө л цэвэрлж юм гэсэн үг л дээ байгаль. Тийм. Ер нь одоо тэгэл энэ уул уурхаагаас болоод усны асуудал хөндөгдөх баг. Ер нь ингээд заах газрын баялаг гэдэг уул уурхаа гэдэг нэг баялаг байгаа тий. Тархины уурхаа гэж амар дусшгүй том баялаг шүү дээ. Юусе газрын баялаггүй өрнө тархиараа баяжаад байгаа усууд зөндөл шүү дээ. тий. Ууг нь бол би тэгж боддим ерөөсөө газар баялаггүй байсан ч болоос Монгол улс. Тэгсэн бол ууг нь бол потенциалаараа ууг нь монголчууд ч амар дээгүүр шүү дээ. Одоо тэр оюун ухааны спортлог нь тий шатрын спортлог нь амар дээгүүр эзэлдэг юм нэг юм буруу юм дээр л толгойн ажиллаад байгаа шиг санагдтыг. Би бол эдрийг ерөөсөө тэнэг мангуу гэж боддоо шүү дээ. Харинчлаг ухаантай хүмүүс зөвхөн буруу юмроо л толгойгоо ажиллуулад байна уу да. А яг нэг ашиглах юм бол энэ нэг тарих гээд нэг амар том уурах байхгүй. Тэргээ ухвал. Скол бүр ингэж баяглаа ухаж дуусгачаал тархины уурахаар урах гэдэг юм болов. Харин надад гэж л бодох юм байна шүү дээ. аргаа орсон л бодлоо. За одоо гэж гоё ном бэлгэлнэ. Цоош нэр байгаа ном шүү. За ингээд зан озер гэдэг нэг дүрлэгтэй холбоотой зургийн номын дэлгүүр өгдөө. Тэгээд зан озер дэлгүүр маань ивент тэгэж оролцож байгаа зочдтой ингээ гоё ном бэлгэлээрээ гэдэг хүсэн. Ууднаас нь задлаг байгаа. Ном байгаа шүү тэгээд. Ямар ч би дөрөв яг нэрийг ингээл хараад өссөн. За тэгээд. За баярлалаа. Бэлгэлгийн дээд ном гэж бэл ном. Тэгээ зан озер дэлгүүртээ маш их баярлаа. Одоо ингээд сайхан 25 оноо гоё бас мундаг уран бүтээлчээр ямарсан салхийг хагалж эхэлж байна. Тэгээд шантрахгүй одоо нэг хэсэг бас жоохон завсарлаа. Тэр үед хүмүүс бас хүүе яач байна. Чочим очно яг хүлээж авах байчаа гэсэн. Тэгээд болж байгаа мó гээл тэгээс. Болоогүй жоохон амьдралын баланс байсан шүү. Тэгээд одоо гоё итгэвтэй. Яг тогтмол цагт нэг гоё чочтой урина гэдэг одоо хэл үзэгчтэй амлчаа тэгээд. Задлахулаа навш ойлаа. За тэгээл та. За найстай баярлалаа. Энийг нэвтрүүлэгт орсон биш. Янзын номтой болчихлоо шүү дээ. Сүүлийн үед та хэд бас жоохон абстрактаар үзээд байгаа үстэй. Бүгдээрээ эргэлцгээгээл. Цаас маас чинь бооллоор нь авчирч байгаа л. Гэхдээ янз янзын юм үзээл үзэх хэрэгтэй л дээ. Яг бидний үед нэг яг нөгөө цэвэр яг сийлбэрчин гэдэг нөгөө нэг нэр томьёонд бас нэг багтмааргүй зүгээр уран бүтээлч баймар санагдаад байна. Яг нэг модоор хийдэг байж болно. Гэхдээ нэг уран бүтээлч тий. Зөвхөн яг нөгөө сийлбэрчин гэхээс илүү тэгж л өөртөө болно боддог. Чамаг нэр бас нөгөө нэг зураг зураасаа гэж би амар хүсэж байгаа шүү. Угаасаа ихтэй зуржлагал гэхдээ бүр яг бүр хост авч байгаа тусан бодгаар. Яг нэг үзүүл сонирхолтой гэж бас магадгүй л гэж бодож байгаа. Тий. За баярлалаа найздаа тэгээд. За амжилт хүсье. Үзэсгэлэнгээ удахгүй гарах бах тий. Одоо ер нь энэ жилдээ бас үзэсгэлэн төлөвлөсөн байгаа. Би даасан. Тэгээд энэ жилийг бас тэгээд
найзах нэвтрүүлэгт ороод бас гоё эхлүүлж ийн л гэж бодож байна. За би чамаас ямар юм гарах бол гэж амар хүлээж байна. Үзэсгэлэнгийн удахгүй үзэхэндээ. Энэ жил Тэрмээ бас энэ жил гэдэг төлөвлөд ах шиг байна. Би болохоор энэ жилд арай амжихгүй байх гэж байна. За нэг 2 жил гэж тооцоолоод байна. Тэгээ ер нь яг ойрын хугацаанд гой үзэсгэлэнгүүд бас гарах нэ л гэж хүлээж байна да. Тийм ээ. Уул нь бол яг би ч нэг бие даасан үзэсгэлэн гаргаад бараг 10 жил болсон юм лээ. Тэгээд энэ хугацаанд ингээд бол дундуур нь гарах ёстой байсан юм лээ. Гэтэ нөгөө дөрвөлжин дугуй тэргээд ингээд явсаар яг нөгөө бие даасан юмнуудаа жоохон орхитуулсан. Тэгээд энэ жилээс яг бие даасан юмнуудаа жоохон хийгээд ер нь үзэсгэлэн гаргана гэж бодож байгаа. Бүх хөө штэ тий. Юунаас ер нь өөр санагддаг юм. Яг л адилхан юм санагдав. Ер нь нэг характер нэх юм уу? Яг л хоёр. Одоо спорт гэх юм уу? Тий. Ер нь бол урлаг штэ. Дахиад тий. Тий. Тэгэхэд яг цаадах ойлголт нь бүр нэг цаад юм амин сүнс нь бол урлаг штэ. Чи уран бүтээлч болоог байсан бол ямар мэрэгжилтэй болох байсан бол? Тэрийг өстэй мэдгүй байна. Уран бүтээлч болоог байсан бол нэр. Өстэй юу хийж байгаа. Яг го багтаа бол ингээл зөндөө бодож ирсэн юм байна шүү дээ. Ямар мэрэгжил болох. Тийм гээл бодож байгаа шүү дээ. Нэг бага байхад бол яг гал унтрагч бол бас гоё зэнэгдэг л байсан. Тэгэл нөгөө барьлагч байт юм уу те. Тиймэрхүү. Би нэг хэсэг амтан судлаач болно гэж байна. Баахан ном уншаад амтны тохоо. Бид нар итгэдэг их амтны сууг мөг аюу хөвддөг. Амар үзтуртай тийм. Тийм амтны юу одоо ч гэсэн яг тийм амтны бас гоё сонирхолтой шүү дээ. Тийм. Яг амтан үзэх. Бас харгас шүү амтны ертөнц үзэхэр. Тийм яа чи одоо чон бар мар ингээл зүгээр өвсөн тэжээлтэй амтан барьж байгаа бичлэг ингээл харгас барьж байгаа шүү дээ тийм. Тэгэхэд нэг хэмжгэлдэг байхгүй юу? Тэгэн гутаа ингээд нөгөө ирвсч адилхан махан идэж штэ шүү дээ. Иргэсийг ингээд нэг арслан барьж байгаа бичлэг үзэхэр ингээд сэтгэл гогдоод тийм өрөд ч юм уу нэг тийм нэг сонин мэдрэмж төрөд идсэн юм. Тэгвэл зүгээр нөгөө амьтдуудыг бол тэг нөгөө зулцгуудын идэх мэдхүүл дээр бол нэг угаасаа байгалийн зүгээр хууль байгаа шүү дээ. Тэнгуут яг махчин амьтдыг бие бинийгээ барихаар амар сонин. Сонин санагдаад байдаг шүү дээ. би бас нэг 10 жил тогтоо нөгөө нэг дахиад хичээдэг гэсэн юм. Тэгэхээр дахиад ч бас ингээл ажиллахаа сонин үйл гаргана шүү дээ. Нэг дуу аваа гаргууд бүх тэгдэхээ нэг гэл бутанд орооч гад нухтаад. Дээгүүр нэг илээ мэлээ ч юм уу нисгээд л их дахиад нэг юм дуу гаргахад л гэл юмдаар орч. Тэгэхээр яриад байгаа стресс тийм. Цөөхөн хөхтэй ч гэсэн тэр чинь хоорондоо харилцаад байгаа байхгүй. Хоёр азаргаан дахиад уулзах юм бол зоолтой зодтолтон займар. Цосночоо гартал зодтол. Тэгээд аль дийлсэн л тэрийг насан туршдаа дээрлэх нэ гэж. Насан туршдаа. Хэцүү юм бэ? Тэгээ ерөөсөө нэг л зодтолтон. Тэгэл тэрэн дээрээ дийлтгэл юм бол тэрнийхээ байнга тоншуулчихна ерөөсөө. Тэгээд дахиж зодтолдохгүй гэсэн үг. Дахиж зодтолдохгүй. Тэгэл бууж өгч чинь. Тэгэл бууж өгч чинь. Тэгэл тийм бэл. Сони тий. Гэхдээ сони ч ухтай тэгээд зөв амтны хууль юм ч тий. Тэгээ амар хардаж мардан нөгөө нэг дахиад нэмэгтэй дахиад магтгаас ихсдэг юм бол хүү тэндээс гүүж яриалаа. Тийм үү. Тийш зогж унгахал. Зухтаа нөгөөдгөө хилдэж өгөөл. Чи тэгээ наадах ингэж яасан юм уу? Бүр ингэж яг хараал. Тэг хараал угаасаа нүдэн дээр хилтэ улаан цам байгаа юм чи. Дугууга зараа дахиа олгаал. Дахиагаа өндгөө зараал. Зарцаа шоргоолж дээс том бол. Бараг зарцаа шоргоолж хоёр үлгэр шиглэг болж. Тэгснэ тэр үед нэг шак гэд пүүз модонд орсон. Шахаж дуурд. Шак пүүз мүү заавал. Муухай бизнес сэтгэлгээтэй байлаа. Тэр айгуу тэрийг уран бүтээлч болгосон бизнесмен болгосон байна. Одоо бизнесмен болж байна. Одоо өнгөрсөн. Одоо зөвхөрсөн. Эргэж буцах цаг байхгүй л гайцсан юм шүү. За ингээд сайхан хазааж байна тий. Урлаг ярих юм чи дахиад ярьцаж явж байгаа.
Урлаг яа. Бас сайхан димит энэ шүү дээ. Яриач үгүйсэйг л явдаг шүү дээ. Чиний гар жоохон том байна уу? Миний гар Ингэж мотор юм идэв.